into the draft here, we got an interesting opener from Overlord. I really love it. Earth Spirit, which is one of their stronger heroes. It's not really first pick material, in my opinion. There are so many way better heroes available. However, if you plan on going with this Puck, then it's totally justified to just go Earth Spirit plus Puck as the first phase pick, since this combo is too strong. Hi Puck guys. obviously За is one хүмүүс of the орж heroes ирээ. that Тайлбар constantly эхлэе да. gets banned out, that constantly gets contested by both sides, because he's just that hard to catch in the current meta. And if you pair that with an Earth Spirit, you can get some really big magnetites and Edge Apparition as well. So За Overlord, they have a perfect team fight Overlord reputation. They have YG just гэсэн crap баг tons бод. of damage they Мөн can студио. throw onto September multiple mod гэсэн people pretty тэмцээний reliably with how much catch there is. 3 дахь өдөр The biggest drawback, of course, to this draft is that шагналын сан 40,000. За оролцсон бүх баг Yangon, they know what's up. шагналын сангаас Pretty хүрэх low боломжтой. armor За for тэгээд heroes, мэдээж the only kind of энэхүү tanky one тэмцээнд is манай the Кобалц Earth баг Spirit. маань Earth Spirit оролцож isn't that байгаа. tanky. I know his Гэдгээрээ health is онцлог. pretty large with time, but you're gonna see За templates энэ хоёр just тоглолтын fucking араас boom like these bugs. Кобалц багийн маань тоглолт. And За Overlord, тэр тоглолтын мөн каст хийн. really playing to their strengths. Кобалц баг маань TNC багтай. I think that's really nasty and it gives Yangon such a huge draft advantage, especially now. За тэгээд group stage-ийн тоглолт учраас боо журмаар явагдана. I literally just gave the example of За тэгээд орж ирсэн хүмүүс маань сайхан лайк хийгээ шеэр хийгээд өгөөрэй. За нөгөө хүмүүсээ сайхан дуудаа сайхан шеэр хийгээд өгөөрэй. Бүр олоолаа үзье. За тэгээд драфт хэсгийг сонирх юм бол Overlord багийнхаа энийг маань Undying, Abaddon, Omni Knight, Beastmaster гэсэн 5 матрийг бандсан бол YG багийнхаа Deed Prophet, Marcy, Batrider, Timbersaw, Wifer гэсэн 5 матрийг бандаад эхэлжээ. За драфт хэсгийг сонирхъя. За сонголтын үед Overlord, Earth Spirit, Puck, Ancient гэсэн баатруудыг сонголтоор оруулсан бол YG, Earth Checker, Dragonite, Templar Assassin, Natural Prophet гэсэн 4 баатрыг сонголтод оруулж ирсэн байна. За өглөөнөөс хойш ингээд тоглолт тайлбарлаж байгаагийн. Өглөө гэж өдрөөс гисэн юм байна. За ингээ хоёр дахь гейм. За энэ геймийг тайлбарласны араас мэдээж Кобалцаа тайлбарлана. Тэгээд дахиад Кобалц Лилганы тоглолтууд байгаа. Тэгээд та хэд маань өдөржингөө хамт байгаарай гэж хүсэх байна. За YouTube сувг дээр минь давхар бас лайв явж байгаа. За тэгээд та хэд маань YouTube руу бас ороод үзэх боломжтой. YouTube болон Facebook-ийн үзэгчд маань комент бичвэл комментиг бас мөн уншина. За тэгээд та хэд маань сайхан лайк болон шеэр хийгээд өгөөрэй. Дөрөв сонголтоо нэлээд бодсон. Харцгай. Твичээс шууд дамжуулж байгаа учраас ямар нэгэн хоцрогдол байхгүй. Гэдгээр давуу талтай. The Dragonite, I mean, he is such a cookie cutter hero. There isn't really a lot to talk about there for me. Personally, I do think the early Blink Dagger is a must on him. But outside of that, it's a Dragonite. All he does is beat up, get real freaking tanky, and за илтээ янзлчихлаа. Abuse the dragon form, go for Blink's хал гараадсан байна. Анзаарсан гоо. Tankiness is such a big problem for Overlord Necropos гэсэн матрыг сонголтоор оруулж ирсэн. Simultaneous magical damage. And Overlord, okay, Necrophos, that's fair enough. I think that's actually a really good pick if they do want to go for a hyper carry now. And I think a hyper carry is the way to go here. Like, За өмнөх геймд нэлээд сонирхолтой юм болсон. Play 4 protect 1 or the 5-man death ball strat. And the 5-man death ball where you all group around the necro and just За тэгээд та хэд маань D-game space ууцаар өмнөх геймийг нөхөд үзэх боломжтой I шүү. don't think it works for Overlord here. I think with Extraction баг Summit багийг эхний геймн дээр 10 минутанд пуулгаж авсан. Тохиолдол болсон. Тэгээд the best way to pull this миний хувьд бол ер нь урд нь харж байгаагүй. За pop map дээр л харж ирсэн. Yeah, Slark, that would have been an excellent carry for Тохиолдол болсон. За тэгээд энэ хоёроо өдрийн мэнд орж ирсэнд баярлалаа. and can still kind of hit that critical necro. За Overlord. He was Чин бангаар Shadow Demon. new people in the face. Yangon Galacticos буюу YG баг маань 6 дахь бангаар Slark гэсэн матрыг банджээ. За Overlord дээр hard carry дутуу бол YG-ийн үед мөн адил hard carry дутуу гэж харагдаад байна. За Templar-ыг мэдлэн юм болоо Seflin дээр авах. За сонголтыг нь сайн мэдгүй байна. За тэгээ Nature Prophet оржсэн юм чинь мэдлэн Seflin гэсэн хоёр баатрыг ер нь сонгосон гэж үзээд support-ыг нь дутуу гэж үзээд Overlord support баатрыг бандаад эхэлсэн.
And the last ban. Okay, За so Young Overlord Galacticus баг. За carries it with the сүүлчийн criteria of being a hyper бангаараа while also being able to Juggernaut-ыг бандж байна. Because yeah, that 20 to 25-minute timing is really where Overlord want to shine. Where Overlord really want to go ham. 10 seconds remaining. And obviously, За YG багийн бүрэлдэхүүн бол Skillay, Young PH, KSH. За тэгээд Zavrain Show Tie гэдэг юу бүрэлдэхүүнтэй байгаа л. За Overlord-ийн үед Drizzle, Judy. За тэгээд Lobo OXEY G3 гэсэн бүрэлдэхүүнтэй байгаа. За тэгээд Overlord-ийн үед China баг. За YG-ийн үед Miami гэсэн баг байгаа. Like I said, I am rooting for the underdog. За Overlord-ийн сүүлчийн бангаараа Oracle-ыг бандж байгаа юм байна. Could still pull this game around, but without the slug available, without the Templar Snake Sevlэх Баатар гэж үзээд бандчих шиг боллоо. Атгаж ядах тойноос нэг юм гарч Sevlээд хараас хэцүүлдэ яаж ч утсан. Because he is very situational. But I think in the situations where Urza would actually fit the draft, where it's actually a good pick, he gets overlooked more often than not. За энэ хоёр багийн дундаж тайминг бол ер нь 35 орчим минут тоглоод байгаад дуустдаг гэсэн. Тийм статус бол харагдаад байна. He does need a little while longer to farm up to really get ready to team fight. 5 seconds remaining. But yeah, what else do you really pick here in the carry department? Okay, Overlord. За YG сүүлчийн сонголтоор Venomous-ыг оруулж ирсэн бол Overlord Chaos Knight гэдэг. За eerily дээр нэлээд хүчтэй байж чаддаг баатрыг оруулаад ирлээ. За ингэснээр Overlord YG гэсэн багуудын group stage ихний тоглолт нь эхэлж байна. За мөн студио September модын 3 дахь өдөр за энэ хоёрын араас Cobalts баг маань TNC багийн эсрэг тоглоно. За Casta donation дэмжих үсэх юм бол баруун хэсэгт дансаа байршуулсан байгаа. За тэгээд мэдээж лайк болон шеэр хийгээд үзцгээгээрэй. Тэгээд орчсон хүмүүс сайхан тоглолт гэх юм сайхан лайкаа дараад өгөөрэй. YouTube-ийн үзэгчд маань ч гэсэн сайхан лайкаа дараад өгөөрэй. Facebook-ийн үзэгчд маань ч гэсэн сайхан лайкаа дараад өгөөрэй гэж хүсэх байна. Хайдаа лайк болон шеэр хийсэн шүү дээ. Кастрийнхаа сэтгэл зүйн нэлийн дээгүүр байдаг гэж хэлмээр байна. And I mean there is Earthshaker great against both Chaos Knight and the Phantom Lancer, but you can't pick something that counts all 5. За хоёр баг 14 баатрыг бандаад 10 баатар сонгоод дууссан. За ингээд ихнийг амиа эхлэхэд бэлэн болсон. It's just that all of OXEY пакаар тоглох Rain Natural Perfect гэсэн сонголтыг хийсэн маа байна. I think Lone Druid really wouldn't have been bad with a Necrophos and Puck to, keep the TA away from the real hero, because that's the biggest issue Lone Druid has. But I don't think the Bear has sufficient late game scaling anymore. Like, whenever I see Lone Druid picked, and we saw this at the TI qualifiers a lot too, the hero goes really well once he's fed. Once the Lone Druid starts farming up, he actually becomes a threat, but only for so long, because at some point the Bear will literally be 2 or 3 shot. Prepare for battle. За хоёр баг. Тоглолтоо эхлэхэд бэлэн болсон. Радиал багаас Bonter-ын Observer вардаа зоогоор хөдөлсөн. За мэдээж пак очиж түрүүлж зоох бах. Акнорбын тусламжтай түрүүлж зоож болоо гэж хамгаалж байна. I do like the 0-minute smoke plays, but in a draft like this, there is no need for them, sadly. I mean, Overlord, maybe they could have gone for something like that, but with a Nature's Prophet tree and scouting all over the place, I think Yangon would have caught anyhow, and you just wasted that little bit of gold. За тэнцээ Nature Prophet-ийн Creep-ийн War check-лээд байгааг харж байгаа. За ерөнхийдөө тэнд War-таа гэдээ болоо мэдчихдэг боллоо.
Тэрийг харин яаж динай хийх юм байгаа харцгаая. And we do have a little bit of brawling going on around those river runes. Фишэрч жагаад But XY Ease on the checker. puck, no way he can contest that. боот явах сурталгаа амжилттай. XY, he is a Дека энэ пакийг хөөгд. and his puck is Хүүгдсэн за тэгээд болж байгаа маань. pretty well feared. He's won his fair share of really good tournaments back in the day. I am a pretty big, well, not a big XY fan, but back when I was coming up as a caster, Мэдэнэ тэгвэл Темплар ирсэн болон пак. that was when XY was already playing at Тэгэхэд тун ойролцоо явчих واخ гэж таамаглаж байна. Темплар пакийн үз явахад бол нэг тийм асуудалтай бол байгаад байдгүй. But puck against Templar Assassin, it's still not the best of lanes for the puck. You should be able to have a decent time the first couple of levels. But Dark Grip бол алдааг бай. Arcane Orb шидэд авсан. Пакийн үед. ever have to fear you? Like sure, puck can farm really well here and can deal with Templar Assassin to a certain extent. It's just you cannot deal with the refractions on your own. You need a support gank if you ever want to have a chance to kill. Arcane Orb-ын системтэй ерөөдөө усар үнэ. Баавд боломжтой учраас X2-оос он дажгүй яваад хаа. As for the top lane matchup, it is a position 1 Nature's Prophet. Темпларын үед бол Мелтон дээр Арын Grip зөхөд That is not the best lane for Nature's Prophet, especially Range Grip скүүлдэх боломжтой. being available. Dimension Depression гэдэг батар. Cold Feet болон Ice Ward гэсэн скиллээр нь Be careful, he just авах бах. За тэгээд Chilling Touch-аар нэг юм хоёр удаа аваад хийх болов гэж таамаглаж байна. staying behind, not even За Chilling Touch-аар тэгэхээр за Cold Feet өгөө Дека хөөсөн дөө. Daarсан бооч ийдсэн. Young Galacticos want to do here. Кастикал авчихсан байгаа. Хоёр левелүүрээ. Play until the enemy can't go За on. Winwons-д Avoid fights near the top or mid. Boss Stick гээд Well, okay. Хороо maybe аваа they гарчихсан wanna байгаа юм play байна. around the mid lane if they have a rotation coming out. But it is a puck we're talking about here, so it's not like you can just kill him off with a single fissure, right? That's a play that they, I think, would have really liked to be able to make. Just fissure off the mid lane, prevent puck from going back, but like I said, it's a puck. He can just jump over the fissure. Kind of devaluing Earthshaker a lot. за гээл нь амжилттай Виног ингээл онсон. Why the hero is so strong. Chaos-ыг бол онсон. Even Дека with the lane, Dragon Tail-ыг мөргсөн дөө. good early on for Overlord. Стиг нэлээд өндөр дэмэж үзүүлсэн. Bottom lane is still Дайшн дөөдөөс нь Chilling Touch зөхөд Cold Feet өгсөн. За Дека арайч унчихгүй бах. За Chaos Knight ирж байгаа. За Bolt шидсэн Винод. could lead to some issues. За гээл шидсэн онсуугүйг нь бол мэдгүй байна. Онсон юм байна. Дайшн тийч амьдрах боломж бол байхгүй. Унахаас өмнө Cold Feet өгөөд унссан. Dragon Tail өгөөд өнөө сэвлэ гаргаж байгаа юм байна. За ингээд First Blood-ыг YG багийнхан би чадлаа. За дээр Necro хөөгдөд байгаа. Зөрөө Drain өөрөө эвгүй байдалд орчлоо Natural Pet. За Fisher орж ирсэн. За damage хангалттай хүрээгүй. Necropos Magic дарчихсан байгаа. За энэ ч тэмэр өөрөө Fisher-тэй хашигдаад. За хордлого гэсэн за амжилтгүй за өөрөө энэ дэр унах юм байна. За Baldrist машаар килэг үзсэн. Есть Spirit. Earthshaker, he gets killed off by the spirit of the earth with a nice little kick there. So Алах гэж явж байгаад өөрөөсөө алуулчлаа. they have the advantage on the top lane are forcing the Догч юусэн хүмүүстээ бүгдээрэнд нь өдрийн минь сайхан reaction дараад өгөөрэй. Сайхан like дараад core for them. үзээрэй. За Shaker бусаа TP-тэй буугаад ирсэн. That infinite regen from the Heartstopper aura is online. I don't think Necrophos is going to be easy to kill at all. Like дарахад бол та хэдэс минь ямар ч юм унахгүй ч сайхан like-а болон зүрхээ дараад өгөөрэй гэж хүсэх байна. За мэдлэний тэгвэл Both teams winning their respective за тоглоом хэлтгийсэн ерөнхийдөө ойролцоо явах гэсэн. За ерөнхийдөө адилхан яваад байна. and that means the matchup is mostly going to boil down to the Хай mid lane. like дарахаа марцсан юм шүү Obviously, дээ. Yangon got a late game advantage. За пак If Templar Overlord адилхан had a 4 левелтэй. early on, I don't think there's going to be a late Templar game. That's what ботлтой Necrophos байна. does after all. Verify-тэй за. Ancient Cold Feet-ээр ерөнхийдөө жоохон хараас үзүүлээд. Necrophos at around 20-25 Chaos minutes Knight-д the game that way. Зөрүүтэй фармд зайг нь олгоод байгаа. Sure, Necrophos also sometimes has За to Vino. pick and choose his engagements За тийч carefully. тийч крип катсан. За энэ чи Way he гээл нь онсон. За зөрүү тэр нь Cold Feet Chilling Touch-гээд Дека тийч хөлдсөн. За энэ наа Vino-тэй which XY is Bolt-гээ хөөгд байгаа. preventing.
За Realing Leap дээр татаа тогсно гэсэн. За хангалттай дэмэж бол өдөөж чадаагүй. За тэгээд хоёулаас киллийн оролдлогоо зогссон. За Rolling Bolt онсон. Body Smash хийсэн. За Fisher орж Ancient Temper Necro-оор нэлээд дэмэж өдөөсөн. За буцаад Necro. Тусаа нүчсэн. Hit бүүсээ тусламжтай тусаа нөхөд Magic мөн даарсан. За ингэсэн киллийн оролдлого тусаад 2-өөс саасан. За 5-5 левелтэй мэдлэнэ дүүл. За пак. Арга грипээс алдчихлаа авч чадахгүй. XP-г нь бол авсан, голд нь бол авч чадаагүй. За Rain урд нь буугаад ирсэн. Телепорт хийгээд буугаад ирсэн. За хассан боловч амжилтгүй болсон. За жоох хүнд байдалд орсон бах Ирчек. За Natural энэ ч Ирчек хөөгд байгаа, Deed Boost хийгээд хөөгд байгаа. За дахиад нэг Deed Boost хийсэн. За Judy эргэж аваад нэг зохиод Necropos Last Hit-ийг нэгээд Ирчекрийг унгаад чадлаа. Доор Chaos ч бүр 180 HP болчихсон юм байна. За ингэсэн. East Speed Irchek-с 2 баатар 2 талаас нэг нэгээр унлаа. 2 корн бол килийг нь амжилттайгээд авсан. За доор. За Winmaster дээр нэлээд өндөр дэмэж үзсэн. East Speed бууж за боолс маш амжилттай. За килийг нь гүйцээсэн. Килийг нэгтэй. Ancient Depression авчиж байгаа юм байна. За Charles Knight нэг brother. За Power Treatтэй. Quality Blade-тэй. Бидлээ. 6 левелтэй. East буугаад Templar хийсэн Bottle Refill-тэй. За бүр Templar чинь Bottle-доор Regeneration Rune-тэй юм биш шүү дээ. За Dreamcoil оржсэн. Arcane Orb шийдсэн. Rolling Bolt амжилттай. Bottle Smash-ыг боломжтой. Bottle Smash хийгээд за Dreamcoil-ны damage-ыг нь оруулаад Templar-ыг нь унгаачлаа. За сайхан reaction дараарай. Like-а дарцгаарай guys. За тэгээд тэн таан тайлбарлагч Биногийн шаардыг тайлбарлаад байгаа л та. Харуулад байна. За East Speed энэ ч бүр 2 бонтыг олоод авсан. YG-гийн 2 бонтыг нь булгаачлаа. За Rolling Bolt орж ирээд оноог үчсэн Body Smash хойсон түлгсэн. За Necropos тамглаад. За эхнийхээ Reaper site-н дээр хилний оролдлогоос амжилттай. За 2K нэвтрүүлэн зөрүү үүсчихсэн байгаа. Kill ярта 7-3 F10-ыг Overlord хийх магадлал арай өндөр болоод ирсэн. За мэдлэний дүүл үргэлжлсэн юм байна. 7-7 левелтэй. За доор Chaos жоох хэцүү байх Vinogis шиг явж байгаа. Ордод нь ороод. За Dragon Tail-ийг мөргсөн. Natural Bird буугаад ирсэн. За модон дотор хайссан. За шууд Reality Rift хийгээд модоос гараа авсан. За Dreamcoil-тэй 2 баатрыг бариадсан. За Vinog гүйцээсэн. За хойноос нь Deka гүйцэх боломжтой. За Deka бол Pakin зохиол гүйцээж байгаа юм байна. Kill ярта 9 суруу. За Multi-гаас оржсэн Kill-ийн оролдлогонд дандаа бүтлгүүтэй өөртөө унчаад байна. Overlord-ийн хариу үйлдэл маш хурдан байгаад байна. In their defense, Yangon's VPN was acting up earlier. We are playing this on Chinese server, so you know they 8 минутын рууник Templar-аас Arcane рууник олоод авсан. Things get a little bit extra difficult. That's why we had to delay the game a little. За дээр I Rolling Bolt think they байсан. expected Болчихлоо. Overlord Толгой тавьж to болон be that өгсөнгөө. hyper aggressive early on to run them down like this. I didn't expect it for sure. Cause it's really За ирүүлээ үзэж байгаа юм чи ядаж 50 лайк даръя л да guys. Гөө. Юу гэж бодож байна? Timing is going to be so important still, as all of these heroes are kind of low armor and really susceptible to the Desolator. If the Desolator gets delayed, Network-ыг факт тэргүүлж байгаа. За Templar ерөнхийдөө хойшоо суугаад Dragon Center аваад харамт холоо. Биш таамаглаж чинь. За Rolling Bolt амжилттай. За цаанаас Fish хийсэн. Edge-тэй хийсэн. За энэ ч Reaper site-ийг Winodor kill-ийг гүйцэж байгаа юм байна. Deed Boost-ийг за Rolling Bolt хийчихсэн. Edge-тэй мөр стандарт зогсоосон. За сүүлчийн kill-ийг нь сүүлчийн зохилтыг нь Deka гүйцэж. За Ancient-ийн үлтээ орж ирээд Irchecker унсан. За нэмээ Deka унсан. За ингээд хасах 3. YG Yangon Galacticos, every time they lose a trade
За ерөөсөө YG ерөөсөө бүхэл цаг үед ерөөсөө ямар нэгэн байдлаар жоо алдаатай үйлдэл хийгээд байна. Warning Rift тэгээд дэшгээ гарах орлого амжилттай Пакийн зүгээс. За Reality Rift тэгээд Nature татсан зав өөрөө Sprout-д ороод гашигчлаа. За Fisher оржсэн. За Stan ямар ч сонсон. За тэгээд илүү юм бол хийсэнгөө. This is kind of awkward. Exactly how you don't want to have the Nature's Prophet 1 go. This is why I don't like the position 1 Nature's Prophet that much either. It isn't the first time we see him shut down in this fashion. I'm sure it's not gonna be the last. The recovery plan for Yangon is to get Desolator going on Templar Assassin, but guess what, KSH, he's also had a hard game. He isn't exactly top of net worth compared to this Necro anymore. Вино жоохон Necro хор оруулсан байдалтай л. Байна да. Гэл нь явж сонсон. Ордо China баг. China бүсэн баг шүү бро. За мэдлэн дээр Necro бууж байгаа. Тэгээд Nature Prophetic за Cold Beat-ний хөлдөөд нь орчихлоо. За хойноос нь тэгээ айшинд өлтийгээ шидэд килийг үзээгээд авсан. За YG жоохон хүнд байдалд ороод ирсэн дээ. Эдийг амжсан 3K network-ын зур үүсчихсэн байна. Let me just kill them off because somebody just threw a stun at them. Нижнюю башню сил света атакуют. Силы тьмы используют сканирование. За Air Checker 5 levelтэй. What tier 1 is getting pushed Нэг in, бодоо нэг сентртэй. but it looks like Overlord they Necro ч they instead want Westтэй болчихсон за. They say okay. Гурван ч чарчтай мэн West нь. You take our tier 1 tower, we take your tier 1 tower. За Вино бууж байгаа. За цаа. Rolling Bolt-ыг амжилттай за дунд магнитаа задлсан. Teleports in not Дээрээс нь шууд ирээ. people are there. Recent бүсийг за шууд килиг үүдэлсэн. За Deka-гийн ста. Earth Spirit. Онсон ч гэсэн Rolling Bolt-ыг тоошоо гараа явуулчихлаа. Dragon Tail is actually a projectile for those who don't know. So yeah. Very nicely. Reaper site сая бүр маш гоё орж ирлээ Винотоор юу ч хийхгүй унгацсан. Пак орж ирээ Dream Call Deka дараа ганцхан орчихсон. За West өгчихсэн байгаа. За айшинд үлдэн штэ. За Deka бол унах нь ойлгомжтой байна. За унсан. За Air Checker-тэй дахиад West-ийг хөөгд байгаа. За Witchblade-тэй олсон маань Пак. That is a separation on a killing spree. Puck still zoning everybody out expertly. За Trap-н дээр удаашуулсан. Orb шидлээ. Shift-тэй дарж аваад Orb-н дээр гараа явах. За гарсан. Дид дөрөвнийг өөр юм болгоцсон байгаа. And if the laning stage wouldn't have gone that well, then Puck Yangon would have just ran all over the side of Overlord. That was kind of what I expected. За Rolling Bolt цаана онсуугүйг нь харсангүй. За ямарчсан. Bolter Smash хийсэн за. Just Reality Rift гэдэг скиллэн дээр татчихвчаа замж байгаа. Зохион гарчлаа. Won't be a very long Ластик нэгтэй Pakis юм байна ийш дээр. Killer 16 дөрөв. Good luck Yangon. Ордын драфт нэлээд хүчтэй байгаа даа. Give players Ажиллаад байна. stuff with chill little inscriptions. Chaos Knight-ын байгаль стандарт болж байна. It's one of my favorite wards too. Just looks so cool. Little gear thingy dancing around. За XO айлха том байгаль авч гараа яваад өглөө. Нижнюю башню сил света атакуют. Speaking of wards, looking at the vision, Mailтэн дээр are зөвч байна. kind of painting a Байгалыг. good picture for Yangon here. Дагшинт мэдээж шууд Templar Assassin is шаардаад running дарах нь бол around ойлгомжтой. rapidly. Now queues up that Link Dagger in hopes of at least surviving a few of those initiations. Necro. on the back of Refract. За хүүд аваад хойноос нь Sanjkaya дарах болов гэж таамаглаж байна. Air Checker-ын чи War зооход ирсэн дээ. But even За then, үүдээс найшд гараад ирсэн. Cold Beat өгсөн. the slightest. За тэгээ болчихж байгаа юм. За Fisher Block X-ын оролдлого амжилтгүй. Тип явд хийж байгаа. Deka үлдээд арсан. Стант гэсэн рейнж нь хүрдэггүй. I'll not connect on that. Дуугаа дарж байгаа стант гэсэн чи рейнж нь хүрдэггүй Did I дээ. get vision or the range? За Vino ямар ч West-д олчихсон. When I saw the Dragon Knight show up and even pressed ultimate, I thought it was gonna be a kill for sure. That's awkward. I mean, maybe it was Dota pathing. That's usually. Deka доор илүүшэр рүү авсан. Oh, you know what else? За айшинд үлтий орсон. За дээрээс нь Dream Call орж Pack Killing үзээсэй. Yeah, you're tanky. Usually. За 17 дөрөв. That. Би дээрээс 5K network-ын зөрөө. Overlord талдаа. Suddenly all of that regen gets taken away with an ancient apparition ultimate. Judy-гийн speech бас гайгаа цацчих шүү. За дахиад Rolling Bolt-ыг боломжтой. За оноогүй. Now. Daarс Bolter Smash хийгээд удаашуулсан. За Melton дээр тогсон. За дунд магнитаа задлчихсан байгаа. За Templar унгахнууд ойлгомжтой баг.
Ripside тэгээ Templar унссан. За Vino өлтөд даарсан. Нэмээд Echo Slam орж ирсэн баг тэр. За гэхдээ damage нүргүүг нь мэдгүй. За Vinoгийн өлтийн нэг нь онцсон. За Pac бол амьдрахгүй унах баг. За унсан. За Vinoгийн өлтийн Echo Slam нийлж хагаад Pac-ыг ургаалаа. Таасан тойрносон шууд латус авъя гэж байгаа юм. Necroгийн үед. За энэ чинь Natural Purpose орчид доолоод авсан. За Necropos-ыг унгаа боломжтой орчид өгсөн Fisher амжилттай. За энэ шин өлтөйгөө шийдээ. Энэ дээрс Necro амьдрахгүй хаа. Дээрээс нь Whistle гэж унгаачлаа. За унгахаас өмнө Deka дээр нэлээд өндөр дэмж үзүүлсэн. За Deka унаад өгч байгаа юм байна. Whistle авчихсан байсан. Whistle-ийн дэмжийг даахгүй. Унаад өглөө. За нийтдээ зур 5k. The second that Yangon actually had to group up and you couldn't go for pickoffs off the back of that stun anymore. Together with the edge apparition. За Pac юу л энэ авахгүй бол орчууданд орох юм бол шууд унана да. Орчуудын дээрс Fisher орж шууд унгаах боломжтой. За үчсэн Pac Earth Spirit. Аимш нэгсэн урдан батлаа. Smoke задлаад явсан да. Midlane хөдөлж байгаа. Midlane дээр бол Necro харагдаад байгаа. Цаана Deka, Div 2 хард. Дээр Templar харагдаад байгаа map дээр. За Templar бол OXEY гэж байгаа юм шиг байна. Chaos Knight ойрцсон. За Melton дээр тогтсон Templar. За Bolters маш амжилттай. Rolling Bottom муу амжилттай. Ancient үлтээ орж. За хойноос нь энэ дээр бол Templar юу ч хийж чадахгүй шууд унах хэвээр завунсан. They know exactly who the most valuable hero on the Ghost авъя гэж байгаа маа. Тэр нь зүг баг. Don't let her get the desolate. As long as she doesn't get the deso. За Phantasm задлаад. Тэр хоёрыг нь зохиол өгсөн. За. Өөснөр Glyph дараад. Ерөнхийдөө жоохон цаг одж байгаа маа. Glyph-ийн доосмод нөрөө дахиад Phantasm-аар зохиол өгсөн дээ. I used to build Spirit Vessel and all of those long range supports like Ancient Apparition Spirit Vessel used to be one of my go-to. Shake-ийн бэлэг бол хааж байсан. 2000 гол дутуу. Ancient бол аль дээр шаарта бариад авчихсан байгаа. За Pac-д Ghost of харамлаад байгаа. Earth Spirit бол бэкэп явах юм байна. Necropos. Латус харамлаад. Тэрс плет мэлээ барьчихсан. 10 арморыг өөр юм болгоод авсан. Байдалтай. Just have to hit your ultimate. You can farm the other half of the map for all I care. Дан ч үлсэд. Хилэ марас. At least they just Discord битэр бол та. Prophet is managing to kind of slowly but surely climb back up again in terms of net worth. За Deka дээр чавд орж ирээд reality rate-гээд Bolt гэсэн орлого амжилтгүй. За Bolters маш удаашруулсан. Rolling Ball амжилттай. Bolt онсон да. Дахиад Phantasm задлж жаад. Хоёр зогсож байгаа л унгаачлаа. За Deadly Div 2 бол хүчээр унах хаа. 10 минутаас өмнө Div 2 нь унгаагээд. Тэрс орлого бол амжилттай. Overlord-ын зүгээс за Div 2 нь бол унгаасан. 20 минутаас өмнө Outpost-ыг эзэлчих байх. Discord-тай. Of Scott авчихсан байгаа. Nature Purpose. BKB фармлаад. East Spirit бол агны баах гээд яваад байгаа. Дидэр нь бол одоо татсан юм байна. Okay, magnetize for a bunch of creeps he doesn't even get. I'm not sure what Judy did there. За ерөнхийдөө Vino гунгаад Overlord-ыг эхлэх юм бол Дайна авах магадлал илүү өндөртэй. За YG-ийн зүгээс бол Pac эсвэл Necro-г нургаад эхлэх юм бол Дайна авах магадлал илүү өндөр гэсэн үг. За мэдээ G-Speed гээд бас нэг Magnetize дарддаг нэг баатартай. За Move Studio бас тохиом байгуулж байгаа. September мод цэний 3 дахь өдөр. За Cobalt энэ хүү дэмжээнд орж байгаа манай Монголын баг. За Рошоор зохиолог хийсэндээ Overlord-ийнхан. YG ямар нэг мэдээлэл байгаа юм болов?
За мэдэхгүй байна. За ямар ч контест бол үзүүлэхгүй юм шиг байна. Экэсэ BKB-тэй хойноос нь санаж авах гэж байгаа чаавс. За Рошон фит руу орцсон. Рошон зохиод байгаа. Хоол фит өгöd хөлдөх бах. За хөлдсөн. За ингээд Рошоныг ямар нэгэн контест аваад. Чаускнет эцэг өөр юм болгосон. За пакин чи 2 батыг дэрэмгөлд бариад авсан юм байна. За ашин төвөлтөй ганцхан Ичекер дээр орсон. За Ичекер бол унах нь ойлгомжтой завансан. За Роллинг Бодрыг Темпларыг барьж авах боломж байгаа юу? Роллинг Бодр хийсэн за онсон. За сайлцсан чи Дека инвисибл гэж байгаа сайлт нь ороо та. Дека бол тэнд унцсан за. Темпларыг эргээд Бодрс маш өшөглөөд. За тэгээд Reaper сайт орч ирээ. Килийг нь гүйцээгээд. Асах 3 25-7 кил ярьсаа 6 канет ордон зөрөө. Некро айл дээр Reaper сайт дээр 5 килийг хийгээд амжсан байна. Аваач нэг гейм болдгоо те. Бодсоос нь төсөөр юм болоод те. Last pick Chowsknet авсан ажиллаа те. Overlord дэвд. За мэдлийн лив дээр зах гэж үзэх юм бол энэ сэржтэй байгаа дээр. За тийм байна. Эжгэртэй байгаа дээр мэдлийн лив дээр зах гэж үзэх юм байна. За Чаус ч бүр билинг авч уу сая. За билинг авсан хойноос нь AC асаалт дарах юм байна. За Fisher амжилттай. Энэч тотем дээр станцанда Дека өсөж орж Dragon Tail хийсэн зал хүндээ дотоос өгсөн. За Дека энэ унах нь ойлгомжтой юм болоо да. За унсан Wrestling damage-ийг даахгүй унсан. За ингээд H-снэч өгсөн. За таашаа Rolling Boulder-ийгээд орчихсон боловч за амжилтгүй Ичекер Fisher өртсөн H-спрей тэнцээ унлаа. За дахиад Winner Rolling Boulder-ийгээд Boulder Smash-ыг хойш нь өчгсөн. Тэр аншинд үлдээ орох гэсэн бол Дека билигтэй гараа авсан. HP чоо дебитг орлого хийсэн. За дебит за. За унахгүй юм шиг байна. HP-г нөгөөд байна. За бондо сайхан лайк дараарай. Тэр эцгээрээ. Зүрхээр болъё. За Chowsknet. AC дарах га. За ямар ч ихний эзэн шаард авч гэж байгаа. Natural Prophet BKB билэмс хойноос нь Maelstrom авах юм байна. Ancient Depression Force авах гээд. Farmлаад. За farmлаад ч гэстэй ерөнхийдөө тайминг өвлөгээд байгаа. Өгчихгүй бол ерөнхийдөө бол нэлээд хурдан бас боломжтой. Өлтөө дээрээсээ кил хийгээд их боломжтой учраас. Тунд ажгүй гэсэн үг. За Speed энэ BKB farmлаад. Яваад байгаа. За Некро Arcana рунтэй. За White-ийн зүгээс 3 бат смогтой хөдөлсөн дөө. За энийг олдох нь уу? За Ancient. Smoke-ийн задлаад. За энэ бол унах ёстой унах. Ghost-а дарж аваад. Унаад өгсөн. Trap-ны damage нэр унсан. За ямар ч байсан унах ёстой уналтаа бол хийлээ. Smoke-ийн задлаад унах зорилготойсэн. За энэ ч Ичекрийг замд яваад шууд унгаасан. За нэмээд цаана 2 одыг дэрэмгөл хийлгэж чи Дека дэрэмгөлсөн юм байна. За Декаг нэмээд унгах боломжтой. Декаг унгаасан. За энэ чи юу болчих вэ? За. Speed. Өөр баатар хөөж яваад олоогүй юм байна. За дараагийн тоглолт. Popol's баг маань TNC багтай group stage-ийн тоглолттой байна. За тэрхүү тоглолтыг бас мөн кастрын таад маань орж иж үзээрэй. Сайхан реакшн дараад өгөөрэй. Dota level-ийг зохиол гэсэн. Ямар нэгэн хамгаалт байна уу гэж талаасаа байхгүй юм шиг байна. Сайхан чөлөөтэй зохиол авчлаа. За Некро танчкаа дарах гад. Үг баяндаа ичсэн. За цаана Вино харагдаад байгаа. За Reality Rate-гээд татах гэсэн орлого амжилтгүй. За Fisher орж зогсоочлоо. За SP өөр дээр Dust за BKB farmлаад. Окей, Ghost авсан Blink-тэй. Dance гах уу яах уу шийдэггүй л байгаа юм байна. За Chowsknet асаалт авах гээд. Appstone ямар ч авсан маа байна. За White 4 баатар смоглоо дахиад хөдөлсөн дөө. За Ward-ыг нь бол устгацсан. За Wishing болсон гэснээр. За Дека өсөж орж. За Ancient-ыг унгаасан. Dragon Tail-гээд. За Rolling Boulder ямар нэгэн баатар бол оноогүй. За ямар ч байсан Magnet задлах бол боломж байгаа. За Dekag ямар ч байсан эргээд Rolling Boulder-гээд онсон. За Chowsknet чи BKB дарж агаад унгаачлаа. Dekag.
За найз шиг унах гэсэн оролдлого дамжлахгүй. Биг бид ажгаа TP out-ыг гараа авсан. За пакет 17 левелтэй. Range checker 10 левелтэй Fisher фармлаад байгаа. Блинк фармлаад байгаа. Templar эссэн Блинктэй Dragon Lance-тэй. Зааварнаас нь дээс авах юм байна. Action төлтөй дээш шийдсэн. За хэн нэгэн бол оногдоогүй. За Roding Boдрыг за Найчиг бариад авсан да. Магнтай задлсан. За Chaos ирж байгаа. За боолч ийдсэн. Roding Бодр дахиад хийсэн. За last hit-ийг нь Judy хийж байгаа юм байна. Eat Spirit. За kill ясаа 39. За YG бүр 10 kill хийгээгүй явна одоогоор. За тоглоом дуусаад 10 kill хийчихгүй дээ. Арайчтэй. Дека Блинктэй за шаардаа бол аваагүй яваа. Некрогийн хувьд 11 14. Вина 4 6 3 гэсээ статус үзүүлсэн байна. Вина Force-тэй, Wesel-тэй, Dash Depression 3 4 20 assist үзүүлсэн. Templar assist-ийн 4 унаад 2 kill хийчихсэн байгаа. За team чиг дайнд бол оролцохгүй байгаа. Үзүүлэлт бол харагдаж байна. Дэсо бэлэн болчихсон. За хойноос нь BKB авах уу гэсэн ойлгомжтой. За яавчсан шаарда барьсан юм байна. За шаард нь бол пакентрийг барихад бол нэлээд хэрэгтэй айтем. Трапан дээрээ саялцдаг. Трапа тэслэнгүүд. Ойролцоогоо баатар саялцдаг гэсэн үг. За Некро. За хамгийн тарган баатар. Хатуу баатарууд нэг. За Chaos Knight. Нэг ч унаагүй 9 kill 6 assist гэсэн статус үзүүлсэн яа. Дека дууга дараад. Trip kill хийж байгаа гэж байна. As if it wasn't already bad enough. I want to know what this trap is though. Templar says to come here. I think it's a reference to the whole anime Salamane's Lotus thing. За Chaos-ийн assault бэлэн болсон. За ерөнхийдөө бол Рошаныг төдөөж байгаа болоо да гэж бодоод байна. За пак Дека барих гэсэн оролдлого амжилтгүй. Witchblade-ийнхаа buff-ыг оруулж ирсэн чинь чадсангүй. Блинктэй хашаагаар авцсан. За Vero энэ агны фармлаад байгаа. Anime lore reference or whatever. No cool name for the trap either. Kinda sad. Рошан дөрөд 30 секунд. Way more sad. The way Yangon are still looking for a comeback with absolutely no chance of finding one. Chaos хойноос нь бүлүүтээр нах юм байна. I mean, okay, if you get the backlines, if you kill off the anti-apparition right. Шиг боллоо. За тэгээ харъя. Мэйслэр авч байгаа юм байна. Огны акстай. Stunlock the Necrophos without him being able to get any kills in the fight, so he doesn't get those Heartstopper aura charges and just heals back to full. That's the only kill order that works right now. Anti-apparition, then Necrophos. Maybe anti-apparition, then the Earth Spirit, then the Necrophos. Тэр өмнө гамиг үзсэн болоо. Summit гамиг 10 минут таажсан. За Necrophos орж Dragon Dead хийсэн. За Meltner зөксөн Fisher ээж өгдөг юм байна. За Necrog бол юу ч хийлгээгүй шууд унгаачихлаа. За амжилттай. За YG-ийн 10 kill. За нийлэн том kill хийгээд авсан. За жижиг айтем бол босчоор kill хийчихлээ. It is a nice Desolator reveal though. At least you get a kill out of having that Desolator online finally. За Рошан. Respawn time-ыг сунгацсан. За минут 30-ын дараа хүрнэ. But yeah, Overlord, I think they can wait it out. Natural Burbot. Maelstrom толцоо. Билипнер фармлж байгаа юм байна. За энэ чиг Блинк бэлэн болчихсон байна. Хойноос нь Force аавна гэж байна. Discipline жолтой учраас. Одоо айтем жадах боломжтой. Well, TA doesn't need that much and it's kind of in that really weird semi-carry spot where you're not За Templar-аас BKB-гээ фармлж байгаа. like position 1 until you get your first couple of items going. Доор Дека Dreamgirl-д бариад авсан. За Дека энэ чи юу ч хийж чадахгүй хаа. За унсан. Skill A. За Fisher амжилттай, Ancient Tomb Sta амжилттай. Now in comes TA looking for revenge. Ghost-драа тэр амжилтчлаа. Templar Melton дээрээ зогсон ч гэсэн өндөр damage бол үзүүлж чадсангүй. Got a Ghost Scepter for it to save his life and that has got to pay off.
Чааскны билег жорж болтож замжилтаа фантазм задлаад. За Винок хөөгдсөн. За зогсчлаа. За Родыг бодроо амжилттай. Дахиад Reality Rift скелэн дээр татчихад. Унгаасан за. Дахиад нэг баатрыг барьж авахад East рүү хөдөлсөн. За трапан дээр сайсцсан. За Ashen өлтий шийдсэн. За онсон. Чекер ингэсэн билег болж байгаа гэсэн. За шаартан дээр удаашруулдаг байгаа. За Родыг бодроо орчоод хийлийг нь гүйцэлсэн байна. Хил ярьцаа 35-аар 11 каны зүртэн зөрүү. Young Galacticus. Эргэж ирэх боломжууд хизээд байсаар байгаа. Бас тийм ч муу бол биш байгаа. Чааскнайт дотор нь харамлаад мессээр автсан. Мэдлийн тийм төрлийн зөв дека цаана хараалцаад байгаа. За шаарта тавиад ямарчсан хоошго билегтэй гараа явж байгаа. За Рошон төрсөн. За Overlord Рошон зохиод хэлсэн дээ. За месслэр Mage Resistance гээд бодоо. За Рошоныг бол төвгүй хунгач хах. Эцэг юм их явах юм бол та. Харцгаая. Таастаа хата братаа доош нэг жаад. За тийм байна. Шаарта идэв. За болтон дээр өөрийнхөө илүүч нэг гаргадах боломжтой болж байгаа. Дэрэмгөл дуурсан. За Декад дэрэмгөл ороод за хойноос нь Reaper-саг явуулж ирээд Декаг унгасан. Natural Prophet Филиппнэр авч байгаа Hex авч байгаа юм байна. За Ace Checker хойноос нь баригдсан. За ингэсэн 30 секундын цонх үүсгэсэндээ шууд high ground өгсөд гэж байгаа юм байна. За buyback status харуулах юм байна. За buyback status байхгүй. Хайталд нь. За Decad бол buy байгаа юм байна. За цаашаа Chaos Knight Blink жороод удаашчлаа. Үүнээр нь лотос өгөөд. За шууд Power зөхөд байгаа. Beauty damage хийгээд байгаа. Air checker байхгүй учраас Eco-Slam-аас айхгүй. Шууд Power зөхөд байна. За үүслээ Millerax-ийн зөхөд байна. За Phantasm дарж байгаа Millerax зөхөд гэсэн. Маш урт хугацаанд авах боломжтой. Дарс Gilibet дарсан. За Deca Billig George Shardara дэмжсэн. За Templar Phantasm-ийн зөхөд. За дээр нь Disarm-дад. Анаас Necro. Air checker ирсэн. За Fish ирсэн. Ancient Totem дээр нэмээд Distance. За энийг бол тоохгүй байна. Millerax зөхөд байгаа. За Millerax-ийн явж суунгаасан. At least not if you get outdrafted this hard. And while I still don't think the chaos Давчаас орчид авчлаа. Өөдөөс нэр нь ийблээ цацж байгаад. Бариадах боломжтой за. За энэ дэр бэг бид дарж байгаа TP авт хийж байгаа юм байна. Also, I did say Chaos Knight, right? That Assault Curse was essential. Teleport хийж хатна. Cancelсэн чи. Бэг бид дарж байгаа TP авт хийгээ гараа авцсан. За дэше Ancient өлтөж чий Spirit буучсан байгаа. Ancient өлтөө онох болов. За ямар нэгэн батраад оноогүй. За Ancient тэр нь чи өөрөө баригдаад унж байгаа юм байна. Та бодно. Fisher бодно. Chaos Knight онгоцсон байгаа. За Spirit магнитаа задлаад Nature-г солдох гээд үзээд байна. За амжилттай. Necro ирээд Reaper site-ийг killing гүйцээсэн. Chaos Knight энтэй ээжтэй. За байгаа зөхөд юм гэдэг Cascade дээр тусаар нөхөд байгаа. За цаана. За Dreamgod хийж байгаа. За Witchblade-ийнхаа эффектэн дээр East check-ыг унгаагаад авсан. За үргэлжлүүлээд Deca-г барих боломжтой. За Deca TP хийж хатна. Reality Rift хийж татчихвчаад. Унгаачлаа. Сайхан. Reaction дараад өгөөрэй guys. Огт ихэд 34 минут болчихсон байна. За хэдүүлээ сайхан. Dive болон зүрхэд арцгаая. За тэр хоёрын таврыг зөвхөн Basic нь гадна тавруудыг цэвэрлэхээр шийдсэн. Overlord зүгээс. За ямар ч сайн амжилттай. За Air checker байхгүй, Deca байхгүй 10 секунд. За шууд өгсөд. Тэр гурыг зөвхөн гэсэн. За хамгаалж чаддгүй дээ. За Pack цаана. Өнөө Rift-гээд орбоо штэ. За Vinog ерөнхийд нь жоохон өөгөө цаашлуулж байгаа харагдаж байна.
Мэдэр агсын зохиод унгаасан. За Rage агсын зохио харцгаая. За Rage-ийн зогсож байгаа юм байна. За Irjek руу төрчихсөн байгаа. Гоё экосистем орж ирнэ. Text of Farm Saver. За Fisher амжилттай. За Vinog дамж аваад Watch хийсэн бол Vino өөрөө Force-та цааш нь гаргацсан. За Rolling Ball орж ирсэн. Back-up дарж аваад Water Smash хийгээд Deck гүцэх гэсэн бол амжилтгүй. За Ancient үлтээ шийдсэн. Үлтэнт нь Irjek-ээр оногдсон. За Blink-ийн нэгсээр cool down-тай болж байгаа гэсэн. Chaos-ыг дунд нь ороод хоёр бот тэрэмгөл орж ирсэн. Deck тэрэмгөлөнд нь задраад унсан. За хойноос Rain унсан. Nature Puppet. Buyback status байхгүй. Fuck shot TP-дэд Midlander боод гэрбэ бүчлээ шийдсэн. Тэр дийдэр үн байгаа. За Ecoslam орж ирдэг харагдсан. За Ecoslam яагаад damage бол үзүүлээгүй шууд унсан. За Templar BKB дараад Trappan дээр зохиод Belton дээр зохиод гүгээд байгаа. Rocky Bot-ыг дахиад станцсан. За Judy-ийн ч амьд шааж байгаа юм бол за Ghost дараад Anderson. За дээрээс нь Rapid side орж ирд. Killing гүцээсэ. За Irjek нэмж байгаа. За GG-гээ зарлаад. Эцний гамиг Overlord өөр юм болгосон. Pick Necro, get Necro online, win 2 out of 3 lanes, and you've won the game. It's that easy. At least if it's a good Necro game. If there was, let's say, an OD or one of those other really greedy hyper carry spell damage based heroes, different story entirely. But Yangon, their draft just gets dismantled systematically by some excellent play from the side of Overlords. And really just knowing what the game plan is for Yangon here allowed them to shut it down so well. I think they've done their homework. I think they've watched plenty of games with similar drafts to know how to play against that Templar Assassin, how to play against the game would be over the same way it was now, except the other way around. Oh yeah, they ran down the Templar Assassin really early on. They did all bets on sports. What is fair? Huge winnings. What is fair? High odds. What is fair? Fast pay. What is fair? What is fair? Bookmaker Company. We're gonna go to a bit of a break before we see where the Yankees they are. Extra caution as you pass the Aqua construction site on the side of the Aqua Bond. I repeat, proceed with caution.
Chosen Cruiser 8-203X. You are now clear for docking. Have a nice stay here in Drexia. I'm Drexian Cruiser Controller X205. If you have any problems, let me know. Bubble Control 1 out. Очередь сил света запрещать героя. Очередь сил тьмы запрещать героя. Осталось 10 секунд. Осталось 5 секунд. Очередь сил света выбирать героя. Очередь сил тьмы выбирать героя. Очередь сил тьмы выбирать героя. Очередь сил света выбирать героя. Очередь сил света. Alright, ladies and gentlemen, and we are right back again, as promised, here at the Moon Studio, September mood. Now this weather is looking all summery again. The last couple of days we've had actual rain, you know, really fitting the September mood, with leaves everywhere and wind and stuff. Now it looks like summer outside, except cold. But it is still a pretty nice mood to have, you know, some great Dota. Overlord actually playing to their strengths, showing what they can do if they get a draft they're really comfortable with. And Yangon, I think, first of all, the last game, it really didn't look like a Yangon draft. It was just, hey, we pick what's strong in the current meta and see if it works out for us. Secondly, you know, every time it looked like Yangon may have found an angle for a comeback, then Overlord just cut their losses, left behind the Separation to die, or, you know, maybe they left the Necrophos behind to die once, and it ended up paying off so well, where they just waited for him to respawn and then immediately ran back at the enemy. But yeah, Undying plus Queen of Pain definitely looks like a better opener than last time. These are heroes I see Yangon play with. I mean, the thing is, what makes Yangon a good team, in my opinion, and I've said it before, is their superior communication, their coordination. Right? They're a team that are able to get all 5 of them to go in at the exact same time without the enemy being able to defend themselves or respond in a proper fashion. However, if you don't have a lot of team fight, if your entire strategy is just like, we got Dragonite and TA, we just need to bring these heroes online, then you're not playing to your strengths, and you should always play to your strengths in Dota. Even if it's just around Robin and you may not want to reveal your best strats that you're saving for the playoffs, you still want to play according to your strong suits and make sure you do what your heroes do best. Очередь сил тьмы выбирать героя. Okay. That so much when people don't get how to play a Rubik in pubs and, you know, don't get how lifesteal works.
It's happened to me a lot, where the Rubik is trying to be helpful when I'm like low health, going in on heroes like the Legion Commander and the, I don't know, Huskar is another good example. Chaos Knight, all of those heroes, right, that are expected to fall low health. At my MMR, Rubik's will just yeet you away the second you go low health. They will go like, "Oh no, you poor little, oh no, you poor little Huskar, I'll save you from the enemy by lifting you up." And then you can't lifesteal anymore, and you're just gonna get torn a new one while Rubik lifts you out of there, right? Obviously, it's not gonna happen at this MMR, and I think the lift is super great with heroes like the Queen of Pain, because you can lift out the Queen of Pain and then have her blink away. Also, Undying plus Co-op, Tombstone, Sonic Wave, you have just set up yourself for a one team fight. But Overlord, it seems like their first win has made them confident, and they're like, okay guys, apparently we can take on these Yangos guys if we just play fast and aggressive enough. Make sure you win the laning stage, then don't give them any break. Just run at them some more, and the most important part, don't stop running at them. Well, Enchantress Beastmaster Lina, what a freaking draft. The Eng plus Beastmaster, we've seen it a bunch of times now. It is a popular combo, for good reason too. Not only do you push towers like they're made out of, well, I say out of butter a lot, but in this case it's more like paper mache. Like, you can just tear through them. Also, another thing, and I mention this almost every game, but if you're able to spare a single creep on those many creep heroes like the Ent and the Beastmaster, you can just shove in one lane. Seconds remaining. People are asking where young PH is. I think he had VPN issue. Like, his VPN just won't allow him to connect to the China server, so they are playing with Stand, and that is probably worth mentioning before chat cries me a river again. Do pay attention to who's playing and what server is being used, because Yango Galacticos, they are dealing with a lot more ping and to Stand and to both. And I did just mention their strongest part is their coordination and is their communication. So if all of a sudden, you know, one teammate is replaced, it can tear apart that whole dynamic that you got going. And all of a sudden, your calls aren't as fast and efficient as they're supposed to be. With a team that bases their entire playstyle around those calls being good, around making absolutely sure that, you know, once you go in on a hero like Queen of Pain, the team is there to follow up fast enough for you not to die. And with Queen of Pain's health pool, she dies pretty quickly, needless to say. So having a stand and having extra ping to deal with. Yangon have played with amazing success before. It also answers the creep army from the Beastmaster and the Eng quite significantly. I still feel like this Lina is left too unchecked. The Slayer. За мөн студио September мод. Overlord. OXEY баг үү. Game 2. Хоёрт тоглолт. За, Stratis-ийг харуул. Enigma, Omni Knight, Templar Assassin, Earchecker, Clock, Underlord гэсэн баатруудыг банджээ. За, OXEY-гээд Dead Prophet, Buck, Monkey King, Dawnbreaker, Primal Beast, Morphling гэсэн баатруудыг бандсан байна. За, өмнөх геймний ямар нэгэн баатруудыг бол бандаж мандсан юм бол байхгүй. Overlord-ийн сүүлийн бангаар Phantom Assassin орж ирсэн. Энэ удаа OXEY багийнхан сүүлчийн пикийн. За, Overlord, Marcy, Lina, Enchantress, Beastmaster гэсэн дөрвөн баатрыг сонголтонд оруулж ирсэн бол OXEY багийнхан Undying, Cop, Rubik, Kanka гэсэн дөрвөн баатрыг сонгосон байна. За, Kanka. За, өчигдөр лав Fortune Soul маань Kanka-гаар Defender Courage гаргажсэн. За, тэгээд энэ удаа эднэр яах юм байна? OXEY-ийн яахыг хартцгаая. За, Overlord, Juggernaut-ыг сонголтонд оруулж ирсэн.
Yeah, I think Yang gonna do good banning the slug this game again. За YG. I love Сүүлчийн slug, сонголтыг хийн. though it is, a little За bit too Конкаг strong. дээшээ доош шийдэх үү яах вэ? I don't think Зэвлэн дээр тоглох уу гэдгээ өөртөө шийдэх бах одоо. the issue. I don't think he's За энэний too араас strong in terms of, Кобалц гами. the good Кобалц game хэд манд he has. тоглоно I тэгээд. think his comeback potential is too strong for a hero. Хайд манаас тэрийг үзээрэй. And that can snowball that hard. Slug has always been a notoriously snowbally hero. Like, За Faceless Void early game you win the game. орж ирсэн. The early game you lose the За game. линк авахаас нааш эсвэл Beast Master-ыг түрүүлж унгааж ижил Faceless Void. Тухтай Chrono-ыг зодхон дээ. За энэ удаа XY. Агш Линагаар тоглож үзүүлээгээд. Лина авсан бол YG багийнхан Midland дээр Rain энэ удаа коп авсан байна. За XY Ray 2-ийн хувьд бол ерөнхийдөө тэнцвэргүй яваад байгаа. Хоёлаа лэндэ. За ингээ хоёр дахь гамиг бэлэн болсон. Okay, we're waiting to load in. We got a Void last pick. I am not going to comment on that. We have seen our share of Void. Also, I don't think it's a good Void game. Let me just add that. I think Yangon Galactic... I know KSH loves the Void. He loves all of those brawly, agility. Like, if you want to see KSH snowball, don't give him a Nature's Prophet. Screw that. Don't give him a Templar Assassin. He can play that well. But screw that too. What I really like from KSH are those heroes that are tankier than they should be. Phantom Assassin, Faceless Void. There is a couple of others, Lifestealer, but Lifestealer isn't really that big of a threat nowadays. Urza. Like, KSH is really good on heroes with small health pool, but big survivability. Because he knows exactly how to utilize spells such as the Time Walk, such as the Refraction. I mean, that's why TA is another prime example. He did hold onto the Refractors a couple of times until he actually needed them. But just making the most out of build and tankiness for heroes like that isn't gonna win you the game, and I don't think it is gonna be a good Void game. There's just too За many хоёр things баатар. to throw Хоёр in баатар гинэ. Хоёр баг. answer. 14 баатрыг бандаад Strike array. 10 баатрын сонголт хийснээр хоёр гамиг хэлсэн. За Well, эхний гамиг and can Overlord really багийнхан. directly ruin the Overlord chrono багийн sphere, ялтаар but дууссан if you байгаа. get the nature's attendance off before being chronoed up, За твичээс үзэж байгаа учраас ямар нэгэн хотлогдол бол байхгүй. super freaking difficult. I miss the old freaking За тэгээ та хэд маань сайхан лайк дараа шеэр хийгээд үзээрэй. Please give back the old enchantments. Хэнгэ шээрэгрээ. Хэнгэ шээрэгрээ. Нааш. Little За. nature attendance away. YG багийнхан тавлаа нийлээд смоклоод. Make the level 50 Варта зохор хөдөлсөн дөө. like instead of 5. За энэ ямар ч сан 3 раунд sneak verifier тангатай. Дүүлж чад Варта зох боломж байна уу? Астгай. За паузчлаа YG талаасаа. За face void disconnect хийгээд гараа авцсан. За араас нь манай Cobalts Кинси багтаа тоглоно. Тэр тоглолтыг та хэд манаас үзээрэй. Ингэж хэлэх байна. Their draft allows 4 first blood, so may as well. Тэрний араас Cobalts дараалаад 2 гейм хий. Тэр хоёулын миний би каст OXEY тайлбарлахаар та хэд маань үзээрэй. Тэгээд маргааш өдөржингөө манай нөгөө каст бол Fury маань кастын за маргааш мэдээж Лилгааны тоглолт байгаа, Cobalts-ын тоглолт байгаа. 5 гейм байгаа хаа тэг санаад байна. Та хэд маань тэрийг бас тоглосон сууж таалам хоёр хороо. За 2 кастра дэмжиж donation хийх бол баруун талын хэсэгт нь ансаа байршуулсан байгаа. За тэгээ та хэдийгээ donation-оор тусламжтайгаар donation айлерт хөдөлж авъя гэсэн төлөвлөгөөтэй байгаа. Hopefully it's not gonna be a long pause at least. But yeah, we're gonna see whether this void is gonna work out or not when, well, 3 of the 5 heroes that Overlord got can deal with the chronosphere if they're not chronoed. Like, you За realize тэгээ 3 Ray into the тим chronosphere тэмцэн needed 3 being өөр газар явагдаад байгаа. Нэг нь able болохоор to Aishin Ensha if you Tab do get Cyber chronoed World up Cup and гэдэг up нэг and тэмцэн. За нөгөөх нь болохоор одоо манай энэ I mean, they do Moon last Studio-гоос for a while,
Мөн студиогийн тэмцээн. За нөгөөх нь болохоор BTS Pro Series. За тэгээд бүгдээрэн дээрээс нь Монгол багуудаа Монгол тоглогчтой орсон тийм тэмцээнүүдийг тоглолтуудыг нь түүгээ тайлбарлаж байгаа учраас та хэд маань тоглолтоо алгасгүй үзээрэй. Орж ирсэн бол сайхан лайка бити мартаарай. Тэгээд мэдээж донешн хийх боломжтой бол донешнгоо хийж 2 кастаас дэмжээрэй. Бүгдээрэнд нь тэгээд ажил болон сурлага амьдралд нь бүгдээрэнд нь ад жаргал эрүүлэн хүсье гэсэн. Кастра дуусгаар. Стимэд дуусчихгүй. За. Go гэл дохоо өгөөд байна. За ингээд давагдаж байгаа байна. За ингэстэр хойд кам эргээ үргэлжлээд эхэлсэн. It's a hard void game, and I think the reason they mainly pick the void is to have the option to outcast. Техник амиг Overlord оччихсон. За энэ бол group stage. За боо 2-оор явж байгаа учраас тэнцэх боломжтой. За эсвэл хожих бас нэг боломжтой. За энэ ч вартаас ингээд баг мэдчихсэн бах та. Хайд вартан дээр нэрч зогсож байгаа доочлоо. You do not want people to be able to hit into it. But it is KSH playing a void, and at some point or another you're just gonna throw the Chronospheres kind of as a stun, knowing full well, okay, if I don't catch Lina plus Beastmaster, I am not gonna be able to attack in the Chronosphere. You don't need to, because there is a Kunkka. Juggernaut, Enchantress, Beastmaster, Mars-ыг маш гойгой сонголтууд байгаа. За Rebound тэгээд станц амжилттай хойноос Blade Fury-гээ дэргэж байгаа. За damage нүрх юм бол одоо Verifier энэ Kunkka төр байгаа юм бол за Verifier-ыг даарчихсан юм байна. За 40 HP-тэй. За хараахан kill хийж чадахгүй нэ. Тангогоо идэ хойсон байгаа. За мэдлэний зүйл. Коп болон Лина. За ерөнхийдөө тоглогчтой ур чадвараас хамаарат энэ лэн бол шийдэгдэх бах. Аль аль нэр нь Тэнцүүхэн Баатар гэж хэлж болно. Лэн дээр. За Лина бол Dragon Slayer-ийн тусламжтай. Creepy скүүлээд авах боломжтой. With that, let us talk about the lane matchup, starting with the bottom lane, of course. Juggernaut against Kunkka. It's actually not the best of Juggernaut lanes. It's actually a pretty hard lane for the Juggernaut because the Tidebringer is physical harass. And Kunkka really just wants to trade. Of course, Juggernaut has the healing word built into his kit. So you do not mind heroes that want to trade against you. But unlike with most other kind of harass heavy heroes, first of all, the harass is physical. And secondly, Kunkka is very hard to kill with the spin. He just has too much health at the low levels. We just saw that with the first blood attempt, where almost every other hero would have dropped. I'm pretty sure, other than like 3 or 4 heroes, every other hero would have dropped. But Kunkka also has significant length gain, so as long as he keeps up Tidebringer лэндэр нэлээд хатуу байдаг. that's ridiculous. Tidebringer гэдэг ганцхан скиллээр харааслаад их боломжтой. Тэгээд бүр нэлээд өндөр дэмэж үзүүлдэг скилл байгаа. The other way around, it's not like this lane really prevents Juggernaut from farming too much. Beastmaster. Because yeah, what are you gonna do other than take his damage away with Fate Bolt? You do not care about Fate Bolt as a Juggernaut. If it's really gonna mess up too many lasts, you can always press the spin, just sacrifice a bit of mana to off of you. За тоглолт үргэлжилсэн ивэл нэг тийм дөрвтэй үйлдэл бол болохгүй байна. За Tidebringer-ээр сайхан дэмэжлээл харааслаад байгаа л харагдчих байна. За Juggernaut-ийн үед healing ward-а авчихлаа. Зэрэгдээ Crystal бол нэг тэгж авах гэж яахгүй байх. Тэгээ Blade Fury-г аваад healing ward-а баг 200 авал зүгээр байдаг. Ерөнхийдөө. Он дажгүй болчтой 2 удаа авчихаа. Solid lane явсан гэсэн нэг гарцтгааргүй болчдөг. За тэгээд. За Dragon Slayer энэ илүүхэд ихсэн. За copy ud Shadow Strike нэг удаа Scream of Pain 2 удаа Blink бол аваг байгаа. Gang enter орж юм бол copy-г бас унгах боломжтой байна. За Dina X орлого амжилтгүй. Bottom-гэр би авсан. За дээр Beastmaster нийлээ хэцүү байдал орсон явж байна. За DK-гээд last hit-ийг нь Void хийж байгаа байна. За энэ дээр Mars-ийг бас унах боломжтой. Time delation бол cooldown-тай байгаа. За Mars rebound хийгээ за 2 баатрыг станцсан. За Magic-а дараад амьдч чам байна. За эргээд Beastmaster буугаад ирсэн. За Vidax хидэд стаксан.
Жүүд дээр баш орцсон. Сүүлд нь. За эргэж за диспос хийдэг жоохон илүүдчихгүй яав. За face fight. Тэр хоёрын таврсаар нэлээд өндөр дэмэж авч байгаа харагдаж байна. За зогсон ч эхний цогцолоор баш орчлоо. За нэг левелдээ баш гэхэд нэлээд сайн ороод байна. За ингэсээр Beastmaster-ийн нөө killing гэсэн бодол. Сарин алга боллоо. Дандагийн угаасаа Ленда маш хатуу. За rebound амжилттай диспосыг хойш нь шидэх боломж байгаа юу? За DK гээд харилцан цогцолцоод байна. За V-Dax орчихсон. За сүүлийн цогцолтын Beastmaster-ыг баг. За тийм байна. За гэлээр за 2-1. Анхны гэлийг Beastmaster хийж байгаа юм. За Лена энэ ч бүр нэлээд сайн дарамтсан харагдаж байна. За усан руу нэг аль талаасаа нэг бодлоо гээд авсан. За Kunka. За ошин Telekinesis-ийг татсан Rubik. Enchantress-ийг. За Enchantress бол Impetus аваагүй. Enchant skill-ээр нэг авчихсан юм байна. За тэгээд 3 дахь skill Natures гэдэг skill-ээр нэг бол авчихсан байгаа юм байна. За тэгээд Impetus-аа бол нэг авъя гэж бол угаасаа бодог байх. За Kunka-д угаасаа дарамт төлөх жоохон төвөгтэй тэгээд Rubik бүр Тавлан дайв зорж байгаа healing ward-ын зохион устгаж байгаа харагдаж байна. За, Juggernaut bandтай. Magic-тэй за Facebook авах юм байна. За хойноос нь тэгээд Midas юм уу message амлаа явах хата. Бахата. За 4 level хүрээд critical авчихсан. Тэдрээс бүр Raindrop толчихсан юм байна. За Raindrop бол Fate Vault-ны damage-ийг нь буулгах боломжтой 120 magic damage блок гэдэг. Rubik хэсэг бол айгүй гоё ажилтдаг. Item. Rubik ч ерөөсөө ганцхан skill-ийн damage-тэй. За тийм учраас тэрийг нь skill-ийг нь блоклоод өгчөөс. Том дайггүй skill гэж хэлж бодно. Rubik төгөөд ирсэн. За Cop бэлэг жож Scream of Pain. Ийсэн за өөдс нь Lena бол стант горлого амжилт Telekinesis хийсэн. За стант гад за ста орсон лагуна билээ тэгээд за Dragonslav-ийг килийг гүйцээсэн XY. За Magic-д дарчихсан байгаа. За Fade Bot-ны дэмэж орж ирээд килийг гүйцээсэн. Enchantress юм маш гоё тоглолт оруулж ирлээ. За байгалийн салхи орж иш хойш нь төлөж байгаа. Стант жаад унгаачлаа. За дээр чи Face Switch бүр. Marcy, Beastmaster-ийг чи бүр. Нилээ хараас өгөөд. Нэг хоёрын дунд нь орсон. Time walk нь 20 секунд. За энэ чи унах хаа. За Lena божоо Dragonslav гээд килийг гүйцээсэн. За нилээ даварчихсан байлаа сая. Саяны хийсэн үйлдэл бол буруу. За ер нь бол true гэсэн үг л дээ. За дахиад Power орж ирсэн дээ. Ингээ Power-ла дэмэр гонаа. Тоглолтоо үргэлжлүүлээд дэмэрнаа. Араас нь. Хоёр бага. There isn't really a lot. You see, usually whenever there's a pause, I like to look at the items, see what interesting text people go for, see what annotations are there, and try to explain that to the... Well, okay, I mean, I'm a low MMR scrub, but there is people who are low MMR because they don't understand Dota, and then there's people like me who are low MMR because they just can't manta dodge for the life of them. I'm old, my reflexes are slow, okay, leave me alone. Oh boy, Lan gets this placed and... За дээр Андагийн ус rebound-ны ста. Дээрээс нь XY last hit нэгээд ургаа чаадлаа. За Overlord багаар тоглолтыг гартаа аваад эхэлсэн. Киллер за 5-3. За Lena чи Deadly Lens явахгүй. Захыг бодоход Deadly 5-ыг л унгаа хийж байгаа юм шиг байна. За Void TP явахгүй. За эвгүүт бол унана. За Dispose-ыг шийдсэн шууд. За дээрээс нь бүр маш гоё rebound-ны ста орж ирээд Time Walk-ыг хийлэхгүй жаад унгаачлаа. За Cop бэлэг жорж шууд сонгүй ийгээд Beastmaster-ыг унгаасан. За өөрөө энэ ч бараг унахлаа да. Доор мэдээж тисэж стант жаад унгаасан sidekick-ээр Lena damage нөгөөд. За ингээд YG-ийн ч нэг л барахгүй шинжтэй байх ч нэ. Өмнөх геймнийхаа тэрлэлнээс гараагүй юм шиг байна.
but they underestimate just how many people Overlords are committing every time. За тэгээ харцгаая. Явж гэсэн дээдлийн ливлийг 8 минутаас өмнө бол унгаач байгаа маань. They are out mind gaming Yangon, and they know full well that Yangon are playing at a bit of a disadvantage, right? No young PH, their coordination is slacking. So all you need to do Enchantress Beastmaster гэсэн ил лидер маш хүчтэй байдаг хоёр сонголтыг Overlord-ыг хийсэн. Хоёулаа байгаль ургуулдаг баатрууд. Enchantress энэ ч за ингээд бүр 3 баатрыг өөртөө татаад. За нөгөө хэд нь бол одоо тэгээ Free Farm дээр хийж байгаа гэсэн. За Enchantress Enchanter Rubik-ийг удаашруулаад дундаас нь шүүрэх гээд байна. За Rubik нэлээд хүнд байдалд орсон. Дамжсэн киллийг нь андаын хийж байгаа маань. Juggernaut энэ ч бараг л Free Farm. Sage Mask-тай, Facebook-тай, Bright Band-тай, Mage Band-тай. Storm-ныхоо Jerry-ийг нь дутцсан. Одоо ганцхан мэтрэл амирны мөнгө хийгээд Maelstrom босч байгаа юм байна. За бараг 11 хавцаа Maelstrom-тай болчихлоо юм байна да. Lina is sitting on top of net worth with a pretty significant margin. Had a super easy game. And Дараагаастай хийж үзсэн Battle байгаагүй оноогүй. Young PH and XY, they got a bit of a long-term rivalry going on. They got a bit of well, grudge against one another. Сум байхгүй, сум бол байхгүй. But that's ямар нэгэн сум бол байхгүй байгаа. Not to hate on Yangon here, but having Z-Rain on Beastmaster Dominator босоод бэлэн болсон. Хойноос нь Владимир авах нь уу? Эсвэл Overlord болгож чангалах нь харцгаая. За копиг өгöd байгаа rebound амжилттай доор нь шууд станц лагуна билет хийсэн. За коп уучлаарай. Юу хийж амжихгүй мэн шууд унаад өглөө. Эртхэн билэгдэх байсан юм да. За Lenator X market хийгээд. Хөрт донж харагдчих байна. За ингээд Үнkä ямар ч гэсэн онгоцны бафыг бол авчихсан байгаа. За Томстонын зөхиод байгаа. За Томстоныг нь бол унгаас мах за. Унгаас нь за өмнө слаш хийгээд Андаангийг хассан. За Void-ыг унаа боломжтой 3 батар дээр Chrono орж ирсэн. За энэ дээр Lenag бол унгаах боломжтой. Lena унсан. Хойноос нь Juggernaut-ыг унгаах уу? За хөлтөөд байгаа Juggernaut Blade Fury бол байгаа. За Blade Fury хийсэн. Sonic Wave хийгээд алж боломжтой. За ингээд Sonic Wave хийгээд Kill ярьсан 9-8. За Void маш гоё тань хийж чадлаа. Void Chrono 3 батар дээр орсноо. Дайна өөрсдөө болгосон гэж хэлж болно. За маш гоё тайминг. Маш гоё скил. Ghost Chip болон Torrent руу Lenator маш гоё орж ирсэн. За ингээд өдөр болоод хүмүүс тоглолт руу ороод нэт ачааллаад ирлээ. Ойлгоно гэж найдаа. За энэ чинь Rubik унж яваа мэнэ. За гарчаад ороод гэн Rubik унж байгаа мэн. Конкам унсан за ингээд бүр ачааллаад баларч ин да. It gives you some bonus damage. Dominator нь бэлэн болчихсон. За өнөөс Vladimir дарах юм байна. За Beastmaster одоо нэлээд хүчтэй болоод ирнэ. Ардаа ажид Lenata Enchantress-тэй. За хажуудаа Mars-тэй болохоор хангалттай станта гэсэн үг. Ямар ч батрыг шууд дүүггүй ургах боломжтой болоод ирнэ. За Lenag-ийн үед юу л авч байгаа юм бэ? За энэ гейм дээр нэлээд нөхөрнө. Kankata учраас X market-д очих юм бол өөрийгөө юулдээд гараад авах боломжтой. За Juggernaut сая унтсан. Maelstrom нь хойш шидэгдээд 13 хавцаа босгоор болсон. Таунаг байсан бол барыг Maelstrom нь бэлэн болчихсон байгаа. Mars болон Lena-аар Smoke-тэй доор Juggernaut-а битлээд байгаа. Juggernaut шууд тавраар зогссон. За энэ ч Void-ийн Үнkä ганцаараа Solo Smoke-тэй. With Overlord constantly running across the map looking for more chances to team fight. Ардан байгаа Батроо шалгаад сканцсан. За ямар ч Lena энэ бол орсон нь бол орсон. Дандаа ингэ дээшээ өгсөх юм. За харъя. За back гэсэн call орж ирсэн байна. За 12 минутан дээр Juggernaut Maelstrom тоосон. За Rubik энэ Juggernaut-аас Dead Fury гэдэг скиллийг нь булгаалчихсан. За тэр хавцаа Outpost-ны ойролцоо Ward байгаа гэдэг бол ерөнхийд нь мэдсэн баха сая. За Face Void Network руу 3-т яваа. За багийнхаа бол хамгийн ихэнд яваа. Батар. За Medasныхаа номыг дуудсан бах.
Бендроп авчихсан юм байна. We got a roach attempt going on from the За харин side. Overlord-ийн Rush-аа зөхөд хэлсэн шүү. YG доор Leveling зөхөд байгаа бол Overlord-ийн Rush-аа зөхөд байгаа. I don't think you mind losing your first tier 1 tower on the save. They know that it was a mid tier 1. За ингээд They would have defended that. Rush-аа бол унах юм байна. За Lina эцэг нь авах. At 13 minutes for 13 minutes freaking rows. За Lina эцэг өөр юм болоод авсан. За 3k төдийн зөрүү Overlord талдаа. Radiant's middle tower is under attack. За эвгүүтүү Lina-гийн эцэг бол унгаачих боломжтой. Interesting build from XY. За rebound амжилттай. За шууд Rubik-ийг хасгаарлалт хийж байгаа. Rubik блэд бүр хийгээд иргсэн. Not surprising to see him go for that red throw. Ghost Chip дот хэнийг ч оноогүй. За Coporge хойно Sonic Wave хийж байгаа харагдаж байна. За энэ чинь Rubik бишээ Lina энэчтэй сая Thompson зөхөд байгаа. Not really able to Sonic Wave дээр Mars унсан юм байна. for that. And while sure the gold trade is favorable here, it's still a 200 net gain for Yangon. За бөөндөө сайхан лайк болон share хийцгээгээрэй guys. Tombstone gold and now no. Лайк гэдэг чүрхчмээр байдаг. Тэгвэл болох уу? За ямар ч үсэн ганц сайхан хурууга дараад өглөөд өгөөрэй. Radiant's bottom Дэлгэцэн дээрээ. is under attack. Эсвэл I маудсан think дээрээ. Yangon know it too. They just group up around the bottom tower, try to be a little bit YouTube-ид cheeky. маань ч гэсэн лайк дараад үзэх боломжтой шүү guys. You know, Сайхан лайк дараад taking өгөөрэй. another head on team За fighting энэ чи game. лив тавирын зохиоллого хийж байгаа. Two tower. Артлын модыг нь цаг унгаад Баатрага үгүй хаасан. За доор нь тислээд. Can save all of them. За Centaur дивсээ. За Конка дээр kill амжилттай. I'm a big fan of За лайк дарж байгаа хүмүүстээ бүгдээрэнд нь баярлалаа. Маш хурдан лайк. heroes like Лайкийн тоо ихсэд гэсэн. I think those are a lot stronger. Маш их баярлалаа. Radiant's middle tower has fallen. За. Enchanters чинь байгалийн айтемгүй явж байгаа маань. Best Void байгалийн айтемгүй явж байгаа маань. Like AT, he's really good on all of those heroes that shouldn't be carries, but can become carries if you like, allow them to get too fat. Venomancer is the Enchanters ямар ч гэсэн Impetus-д дарчиж авцсан байна. Venge 2, the like core Venge, another Копи Каятай. За тэнэгийн үед бол юу л нь бэлэн очсон. Хойноос нь шард авах юм байна. Anything that isn't supposed to be a carry but still ends up being one. Also, lol, the creep gets clipped. That's a nice little play there. Just За being мэдээгээ a грэбийг bait. илэрдээд. Stone За шард нь бараг бэлэн бол really like бараг бэлэн болоо сая юултай болсон гэж чинь болоогүй юм байна. За Juggernaut 500 Mjolnir аваад тонсон шууд Blink авъя гэж байна. За нэг дайны дараа шийдэх бах та. За Mars Lina. Juggernaut гоо Smoke-аар үдсэн. За Lina Mars-ыг гурвынхаа задарсан. Rebound амжилттай Rubik дээр. За Rubik дээр Dragon Slave-ийг доор нь тислээд. Yeah. За килэг үзээсэй. Swear. За гэхдээ мэдээний дэвлэр үзэх боломжтой болоод ирсэн. За мэдээний дэвлэр үзэх байгаа. За гэлэв дараад ямар ч байсан. Түр цаг очлоо. За тэнцээ хүн байна гэж дохиод байна. За Undying баригдах боломжтой. За Undying өөрөнгөөр бэлдсэн. Tywod гээд Chronospear хийсэн та Base Master орсон юм байна. Juggernaut бол Blade Fury хийчихсэн юм байна. За Omni Slash хойноос нь дагуулад хийсэн. Again, just За Void унах боломжтой Void. За унгаж харган чадаагүй. Juggernaut олж сохиж чадаагүй. За Cop тэнцээ унсан. Энэ Laser унж байгаа. За би хойноос нь Base Master уур навчсан байгаа. Sidebringer дээр килэг үзсэн Конка. Juggernaut энэ Blade Fury хийгээд байгаа. За Lina тэтгэнээс хийсэн. За таа Undying Уна танаа Lina Dragon Slave-ийг танка гүзэг түрүүн Void баг унах чинь баг 40 мөчийн HP-д гарсан баг. Rubik энэ Omni Slash шулгаацсан юм байна. Omni Slash их боломжтой. Эвгүүтүүд Lina-г унгаана. TP out хийсэн. За гараа авчих юм байна. I mean, Yangon, they are one of the scariest teams in the tournament. But just judging from these drafts alone, I think Overlord, they have done their homework against this team. They have prepared a few, well, maybe not necessarily entire drafts or strats, but, you know, they've practiced how to play against a team like Yangon, how to deal with them, because you could see... За эцсийн найдвар YG-гийн Хожлыг Керманд ганц найдвар Баатар энэ харагдаж байна. Versus Void. Dotын Leveling зохих гэж Juggernaut Beast Master-ыг дөхөд ирсэн дээ. Хожлыг time walk-ийг гарсан юм байна. За Rubik-ийг юу л гэж барьж аваад шууд Daguna Blade-ийг унгаач гэж байгаа юм байна. Тэгээд хайст руу гарсан.
За энэ мэдээгүй юм болоо яасан юм бол. За Face Void Kanka-2-ын ч байгаа. За Void бол Link-ний фармж байгаа. Мэдээж Chrono Speed дээр одоо зогсооч боломжтой учраас Link фармс нь зөв. За Cop дээр Mars дээр. За ямар ч юм Shadow Strike өгөөд цаашаа бол ямар нэг юм хийхгүй юм байна. It really balanced out the Void. It really helps the hero shine in the current meta. But Midas only does so much, and knowing that, you know, how a Midas scales, knowing how KS8 scales most importantly, allows them to constantly run down this Void. Тоглолтыг бол ерөөдөө Overlord бол автсан байгаа. Overlord-ын ерөнхийдөө I must say I'm impressed. Гэрний одоо юу гэмдээс сэтгэл зүй гэх юм уу тийм яваад байна. Void-ийг өөртөө тоглолтыг бол гаргаж чадахгүй байна. Ер нь бол болохгүй байна. Эхнээс эхлээл тэгээд ядагдаад лэндэ балгаал 8 минутанд 5-аар алдаад ихсэн. Өмнөх геймчс бигсэн. There's a bunch of others, but I think Yangon are the most notable ones in this tournament, sadly. Where's my boys Neon? Эцэг юм байна да Void. Meme teams. Really sad that they couldn't make it. За энэ тэмцээн бол Moon Studio-гоос зохион байгуулж байгаа. September Mode юм тэмцээн. За тэгээд энэ тэмцээнд манай Cobalt баг маань оролцож байгаа. Давхар Asian Cyber World Cup гэсэн тэмцээн бас зохиогдож байгаа. За тэнцээ. Дэлгэн Cobalt хоёр мөн орж байгаа. Давхар Монголын багууд энэ тэмдэгт оролцож байгаа учраас та хэд маань өдөр болгон Монголынхаа багийг үзэх боломжтой. Та хэд маань алах спорт гэж үздэг. За Mjolnir нь бэлэн болчихсон байна. Доорноос нь Blink авах юм байна. Juggernaut. That's really being abused the hell out of. I'm happy we get to see this. I'm so happy we get to see this actually. За мэдлэний таврын зовх гээд ирсэндээ хаалган тогшоод ирсэн. Devil 2-ийнх нь. За энэ дэр ямар нэгэн defense хийхгүй байх зөвхөн Dota Devil 2-ыг зохиё гэж байна. За Beastmaster Overlord нь бэлэн болчихсон. And it's nice to see that all of that exposition they are getting, all of the times they have shown their unique playstyle, they have shown. За шууд Tier 3-ыг зохиод хэлсэн. Is now being used against the Bite. За маш хурдан дэмжих боломжтой. За Enchantress Beastmaster гэдэг хоёр батар нэг талд байгаагийн. Гор эндээ. За Juggernaut Bullet Fury гэдэг хоошоо эргээ гарсан да. За Chrono Spear оржсэн. Enchantress Juggernaut хоёр дээр. За тэгээд юу их юм бэ? Юу ч хийсэнгүү. Андаинга харимж бүр зөрөөд алдчихлаа. Бүр ойлгохгүй байна санийхыг. Oh my god. Юу хийгээд байгаа юм бэ? За Cop дунд нь орж ирээд. За юу үлдүүлчихсэн. За stand орсон. За Laguna Blade бүрийгээд Cop юу ч хийж чадахгүй унсан. За Conka Buyback хийгээд эргээд ирсэн. За Torrent хийсэн. Torrent-д орсон. X market хийсэн. За уур нүгсэн саяны Chrono-г бол за Twitter бүү мэдээ. Ойлголцоог болтой. За Tidebringer-ээс зурж байгаа харагдаж байна. Coppa Spy гэдээ ирчихсэн байгаа. За Juggernaut-ыг унгаах орлого. Амжилттай чадах уу? За Stan зөрчихлөө. За ингэхдээ Face Void алдаа. За дээрээс Conka-га алт боломжтой болсон. За Conka бол энэ дээрс унах хаа. За даргаас лэр. Killing гүзээсэн за Naan. Enchantress. Queen of Penny. Өтгий болох Sonic Wave-нд өртөөд үгчихлээ. За нэмээд Lena гассан. Juggernaut энэ ч бүр бэлэгж орчиж байгаа. Miller Axe-ийг гүйцээч тип бичээл гэж байгаа юм. Гүйцээсэн. Тип бичээ. Техник тогсоож чадахгүй маань. Бачрахгүй. Beastmaster бас тип яваад хийж байгаа. За мөн Stan байхгүй зогсоож чадаагүй. За ингээд Technic Chrono Spear бол би бодох манай үдгч чадгаагүй баха тий. Void дээр Batman тавьсан хүмүүс байсан юм сая баг тийрсэн баха. Баларсан сая бүр юу хийгээд байгаа юм бэ? Oh my god. Usually a combination of them. Also, I think that's another good reason why XY went for this Eul Scepter. I do not like Eul Scepter on Lina, mind you. I think if you need Euls in current meta to hit your stuff, you're a noob. But XY, he didn't build it because he needs to hit his Light Strike arrays. He built it so he can like Euls one person and Light Strike array a second, so that there's no follow-up for the Chronospheres.
and then it suddenly becomes a really good item again. Because yeah, За энэ андаа ингэ барих за. factor of everybody being Best knocked Master out, шард авчихсан юм байна. AoE is just becoming Шуугаараа стандарт. effective. За гэхдээ кил орлогоо зогссон. The ability Damage-ээс to нэг мөн. fuels away Ахааг нь бол or авч дийлнэ гэж fuels away байна. Kunkka. За аутпостыг чанелдад өөрсдөө аутпостыг бол авсан YG-ийнхэн. Speaking of pain, Sonic Wave to follow the Эргээд road тэгээд here. дахиад It's чанелчихгүй. working. Everything they do is За working. YG-ийнхэн ч нэг таадахгүй багчнэ. Ямар сонир гайм хийгээд наа. Team, and I usually praise them for it. Juggernaut ч аль дээр билэгтэй болчихсон. Дина доор яваад байгаа. За тийм ч Juggernaut тань throw хийж байна. Билэгч ороод шууд унчлаа. Гайхалтай throw. Билэгчнээс нь бариулаад тэгээд ерөөсө торрент гээл. Дээрээс нь Rubik-ийн Dinaгийн Light Strike-ийн хулгайчихсан. Маш холоос стандарт байгаа. Nice little tech. Гачаа үлдээ их харах юм байна л да эднэрээс. За Mars эдинч BKB тоолцсон. Модны болон зогссон маш гоё зогсолт. За тэнцээ торрент тавиад харсан. За X market хийсэн. BKB дараа тойсч байгаа юм байна. 8-second BKB. It's preferably not to use long BKBs defense. За YG-ийн ч одоо л гоё хөдлөд нүгөө юу. За 4 матер smoke дараад хөдөлсөн. Mars BKB байхгүй. За одоо баригдуу шууд унна. За X л чаа торрент тавьсан. За энэ амжилттай болох ойлгох. За Boy Taiwan гэж time flash хийгээ. За дээрээс нь бүр Rubik rebound-ыг хулгайлж байгаад станж гаргаж байна. За Dina. Dina дээр шууд Chrono хийгээ зогсооч баг. Taiwan гэсэн Chrono. За үзүүрт нь маш гоё орсон. За Mars buyback хийж байгаа. За Coporch шууд Sonic хийгээд хасах нэг. Mars buyback хийсэн гэсэн BKB байхгүй. Энд дээрс dieback болох боломжтой. Boss shift хийсэн. За ороогүй гэхдээ эргэж үсээд унсан. За YG маш гоё хөдөлгөө гэдэг хэлсэн. Бүрэн бүр зүгээр тоглоом байсан шүү залуучтай гэж аимшиг тоглоод хэллээ. Гинт хүн солигдсон юм шиг юм бодоод хэллээ. Аимшигтай хөдөлгөө за Ленаг унгаа за Mars-ыг dieback болгосон. Рошан төрчихсөн байгаа. Рошан авах боломжтой. Juggernaut одоо баш авах юм байна. Actually doing objective gaming. Then again, look at what this dragon is doing. I do love this playstyle. I think there's nothing better than people like the Beastmaster, like the Eng, expanding one creep to the side lanes at all given times when you can do so. Just the fact that the enemy team, if they don't have any split push heroes, they don't have any creep army heroes, have to commit a TP to it every single time is so incredibly valuable. In this case, they look to get a rogue. За Facebook цогтөг болоод ирсэн. Мёднэр авчихсан. Тэгээд мараг BKB юм уу линк айл нэг л авах бах. Автай. Линк нь зүгээр дээ. Андаа ингэж Томстон зогоод. Дөрвийн гол. За унсан. Ультимейт дараач нэмэр байсангүй. Space маш гоё гаргаж өгсөн. Juggernaut тэнцээр Рошан зохио авчлаа. And for Roche, still not good enough for Yangon. Instead, Overlord-ийн зүгээс Overlord, they smoke. гуруулаа смоклоо хөдөлсөн. Beastmaster бол smoke-нд ороогүй. We have a Beastmaster with the helm of the Overlord. They smoke up. They bring in the Juggernaut. Juggernaut is just gonna ignore. За smoke-нд задарсан Mars-ыг. Somebody's up this high ground, but it is a Камер шилжүүлмээр байна. Доошогоо. He would have been so happy. Twitch hit man. The Kunkka there instead. За тэнцээ юу л дэд нэг нь бариад авчихжээ. За хин баригдсан юм бол доо. Rubik is gonna get Йой. though. Пауз ороод ирлээ. Би барыг тийрхнэ. Камер гарч байгаа юм өстө нэр үнэхээр дургуур мөр байгаа тань. The first series of the day gets cancelled. Now, no, then we had VPN issues and now we have constant ping issues. Gotta love China server. I mean, honestly, what can they do about everybody wanting to play Dota at the same time? Still, it is pretty annoying. За араас нь залуучтай Cobalting тоглолт байгаа шүү. Тайд мана. Тэр тоглолтыг орж иж үзээрэй. We're just gonna wait. At least now there is some interesting items and like tech decisions to look into for me. Juggernaut by now, he's picked up a Skull Basher, and while that is not the most shocking item to see on a Juggernaut, what he has queued up does show that maybe Overlord could be getting a bit too cocky. They got a butterfly queued up on the Juggernaut. За network-ыг бол Juggernaut Face Void гэсэн хоёр баг.
2 Каре маань тэргүүлж байгаа. За хойноос нь Лена болон Коп гээд 2 мидлэн. За тэгээ Beast Master Kanka гээд 2 офлайн гэсэн дараалалтай. За Enchantress чи баг Kankasтай адилхан нэтворктэй явж байна. Хойноос нь Mars Ruby Gandine гэсэн дараалалтай байгаа байна. За тэгээд Koboltso бөөндөө орж ирээд сайхан дэмжээд өгөөрэй. Oh wait, yeah, you nowadays get the flame cloak, never mind. Laguna Blade is so underwhelming though. It's 700 spell damage and they use it really well. But it doesn't feel like an ultimate anymore. The only reason it's a good spell and it makes Lina a lot more powerful is because she already has 2 built-in nukes. And I mean 30% magical damage, that's a lot of magical damage. Power авдаггүй дээ. Spells. Яасан бэ? Ямар нэг асуудал гарсан баг. It gets to be a little bit broken, I feel like, on a hero like Lina, because you really do need the gasoline. You still do fall off as all of your damage doesn't scale into the late game. And interesting choice of the Mage Slayer. You do get in a lot of right clicks after all. Beastmaster, he almost got his Blink Dagger done. That's gonna make things a lot worse. Being Blink roared onto the void could just lose you the game right off the bat. I do feel bad for Yangon having to deal with ping issues all day and, you know, having to play via VPN. You know. За копи ямарчсан линкд олчихсан байна. Ханаас шаард авах гэж байна. Янаач агнивтай, шаардтай, юултай, этерлэнстэй. Араас нь Kai аваад, за E-Blade ирнүүд аваад, Chrono Dars руу сэвлэе гэж байгаа. Marcy just following meta build, now going for a Blink Dagger. It will probably be followed by Skull Basher. Ruby Code. Бараг Force авч байгаа юм болоо. Ямар ч байсан шаардтай Cook байна гэж хэлсэн байна. Blinkтэй. Etерлэнстэй. За Rebound skill хулгайлчихсан байгаа. Really wants to get there, isn't allowed to do so. And you know what? I'm gonna take the chance and go get myself another cup of espresso. These games are fast-paced and action-packed, so it's not like I need caffeine to keep me. За 8 карнетуудын зүр Overlord-ын талдаа байгаачихсан. YG-ийн Hell's Void гэдэг баатартай очсон. Бас л хүчтэй дээ. Хүчтэй. Really fits that September mood for me. And chat, what's your September mood? What's autumn like for you? I really like these chill tournaments, you know. I actually get a chance to see what chat is up to. Is it cold as hell where you live too? So yeah. See you in just a second. Be right back. За ингэж удаан пауз авмаар байна. За, Rubik-ийг паузны араас шууд унгасан. За, Base-ийг time walk гингүүд нь бэлэгч чад omnislash хийсэн. За, яг time walk нь уншсан чи баш ороод унгаачлаа. За, маш гоё. Juggernaut-ийн маш гоё баш байлаа сая. За, саяны баш ороогүйсэн бол time walk хийгээд Juggernaut kill-ийг үүсэж чадахгүй. За, дээрэс нь TP хийгээд Base-ийг гараа явуучих байлаа. Тэр мэдлэн төгс боломжтой дэрсэн. За 30 секундын цонх гарсан. Мэдлийн range rax-ыг ингээс унгаачаад дээшгээ өгсөх баг. За мэдлийн range rax-ыг зөхөд мэдээ бүрэн үс цэвэрлээд авлаа. За гидip тэр хугацаанд
think you can imagine. Void үлэх шийдсэн. Now the top tier 3 tower is getting smashed down by the helm of the Overlord tree, by the Juggernaut. За, Bloodwood-ыг дарж байгаа Tom Storm-ийн цэвэрлэл ажилдаа орсон. За, Tom Storm-ыг цэвэрлж амжсан. За, Void ирж байгаа. Bloodwood-ыг байхгүй, Juggernaut Omni Slash байхгүй. Гэтэ ээцтэй. За, унах боломжтой. Time Dilation-д орчихсон байгаа. Kankag явж роортсон. За, дээрээс нь тэгсэн чинь Rubik Estate хийсэн үү яасан? Анзаарсангүй. Chrono байгаа. Түргээс өмнө Chrono хийсэн. За, дээрээс нь шууд Laguna билээд хийж чад. Void-ыг унах орлого амжилтгүй. За, Void-ийн цусыг нөгчлөө сая. Undying. За, зөрөө Lena унах боломжтой. Lena TP out-ыг гэсэн орлого амжилтгүй унагаасан. Void-ийн Rubik гэдэг баатартай шүү дээ. Overlord-ыг мартаж болохгүй. Chrono Spear гэдэг ганц хүчтэй скиллтэй. За, тэгээд дээрээс нь Rubik гэдэг баатартай. За, Beastmaster-ыг бол контролох боломжтой. Roar-ыг нь болгоод зөрүүлээ хийчихнэ. Laguna билээдэг болгоод зөрүүлээ хийчихнэ. Тийм учраас мартаж болохгүй. And Beastmaster gets caught by the Queen of Pain. Everybody else rushing in there to follow things up, but there is За, Rubik coming in. нэлээд өндөд болсон. За, Rubik-ийг ямар ч сунгаасаа Mars BK би дараад. Is gonna have to pay with his life for that. Тинч хэнийг хөг явчих та. Та ингээ хөг явсан, Kunga хөг явсан. Omni Slash. За, Omni Slash галтарсан, West Void руу галтарсан. За, гэхдээ Kunga дээр киллийг гүйцээж байгаа юм байна. Дандаа ингээ хайгаад байгаа. За, доор нь дислээд олсон. За, TP out хийж байгаа. TP out-ыг зогсоочсон. За, стад болгүй юм боллоо энэ дээр. Ичээ усаа асгсан байдаг. I still blame the Void last pick. Not KSH playing the Void, mind you, but I do think last picking a Void against a team that is pretty much anticipating a Void to come out, judging by their drafts, judging by their item tags as well. I don't know, I mean, what else could they have picked? Slug was banned, but Phantom Lancer wasn't. He would have stood a way better chance against this. Maybe alternatively, there aren't many good ranged carries, that's the thing. It's not like Drow or Sniper are an option you could just go for. Because those kind of heroes, just a lot of high ground defense, just glass cannon-esque squishy carries, you can have hide behind the Kunkka and the Undying. They would have worked so well for Yangon here. But what are you gonna do? Pick a Drow ranger that deals like 0 damage in the current patch? I don't think so. Django, he's definitely gonna take a little bit more than 0 damage from 5 people just ganging up on this end. Overlord, they don't really have any incentive to fight. Why would you take a head-on team fight when you can play sneaky, when you can outmaneuver your opponent, and most importantly, when the Juggernaut is just free farming whenever you're not fighting? I think they're just gonna wait till everybody's back, go for a smoke, go for a roach, and then end the game off of that. Or at least that seems the most obvious choice to try and finish in time. Yangon, they are smoking, and KSH, he is slowly but surely getting himself some more items. He didn't even go for the Lincoln Sphere. Because, wait, who has the Lincolns? I know they have a Lincoln, they're just not sure. Queen? Yeah, the Queen of Pain has the Lincoln Sphere. So they can just borrow Queen of Pain's buff onto the Void when they need to. Beastmaster is gonna get taken down so fast, he doesn't get the Roar out. And there was a TP in, so I think they were hoping for a Beastmaster Roar to come out to be able to turn the fight around. За, бадарсан юм болоод. They once again Уужээс усаа асгачлаа. get picked off and are forced Буцаад to ирсэ. kite it on the backline. Now Kunkka had to teleport home to defend. Процессор орчоог бол бусдаар гайг авах гэж найдаа. Бадарсан юм болоод уужээс усаа асгачлаа. I think it's still always worth, especially if you're able to not creep. Or За, Beastmaster ч унаад өгсөн юм байна. За, түргэн хугацаанд саатлах гэсэн дуучлаарай. Ижил байна. A lot of space that they will immediately try and turn into a Rubik kill. Rubik able to get himself out of there. XY, I guess he didn't have a finger on the Yules.
За Лина, Эдерлэнстэй Nether Shovel гэсэн байгалийн айтемтай. Hit your light strike arrays, but to follow them up to disable a second person. Juggernaut, he almost got his Guardian. Хоёр талаар нь онгойлгочихсон байгаа Overlord-ийн хувьд. He is gonna become so much more of a threat. Yangon once again grouping up. Coordination and team play are their strongest suit. And you can see that just in how they move in perfect formation. За Void-ийн дөрвөн баатар смоктой. За Void-та линк өгчихсөн. За Void-а өгсүүлэхгээ за тэр вар зоолгосон. За вардыг зоолсон. За гурван баатар харагдаад гисэн. За цаашаа коп шууд Enchantress өмсрөөд орсон. За наа андаа ингийн хэрэг Mars-ыг үүсгэсэн. Цаана Enchantress. За нэлээд цаг авч байгаа. За Enchantress-ийг ямарчсан унгаж чадсан. Авилаас нэг саппорт хаалцсан. Mars-ийн Enchantress Rubik-ийг хойш нөө. Dispose хийж байгаа. За double kill. За Face Void наа Lina-г унгаагаад Beast Master-ыг унгаагаад Juggernaut ганцаар үлдсэн. За эргэж байгаа шууд Omni Slash хийсэн. За бэлэгтэй гараа авсан. За башаарсан бол коп унахаар байлаа. Chrono Spirit хийж гад Beast Master Lina хэрэгсээ унгаачихсан юм байна. The first time they have not been able to avert this disastrous Chronosphere combo that Yangon Galacticos' entire draft is about. And you see just how significant it is. За YG It's really just that they haven't been able to hit it. Yangon Galacticos баг. They shouldn't be able to. Он дажгүй үйлдэлүүдийг хэрэгжсэн. За тэгээ тиймдээ ч гамиг эргүүлээд өөрийнхөө талд шийдэх гээд үзэж байна. За Рошон төрсөг чексэн. За Рошон мал төрөг байгаа. Yangon Galacticos, they are still holding on to this game with just one lane of Rex and one tier 2 tower to keep it safe standing. At some point or another, if this Juggernaut gets fed enough, then he can just press spin, hit. За энэ ч нөө интернет нь ачааллаа. Олуулаа ууж хэрэглэж байгаа болохоор жоохон гацаад байна. За бусдаар бол ямар нэгэн асуудал бол байхгүй. За Overlord-ын зүгээс харин смоктой хөдөлсөн. За одоо Chrono байхгүй. За тэгээд нөгөө том өлтөрч байхгүй тий. Sonic Web байхгүй. За тийм учраас үгээд бол уушаа хөдөлж байгаа. За Mars явж шууд урагшаа бэлэгтэй зөрөгтэй нарахгүй орсон. Энэ нэг бол барь чадсангүй гэхдээ. За энэ ч шууд Roard-од андаа ингээ бариад авсан. За тэр өндөрлөг рүү Mars-а гараад Thompson зөхөд байгаа. За Thompson амжилттай зогссон. Эргээд rebound-ыг буугаа явуучих хаа. За тийм ч Mars-ыг гүнкаг бариад авсан. Juggernaut platform-ийн damage-эн дээр хийлийг амжилттай үүсгэсэн. За Рошон төрсөн. Рошон аавна. Одоо тайминг юус Overlord-ын талд гарч ирээд байна. За ерөнхийдөө Overlord-ыг бүр хойд гисэн юм шиг тайминг нь үүдээд энэ маш гоё үйлдэлүүд гарч ирээд байна. Overlord-ын талаас. Overlord, they just wanna end the game before the Void really makes a comeback. That last Chronosphere was already scary, and KSH he isn't even tanky yet. He is saving for that. Enchantress Mage-тэй BKB авч байгаа маань. Definitely gonna change the way this game is going. Whether it's gonna be enough, I can't tell you, chat. I can't. За бүүндээ сайхан лайк дараад өгөөрэй. That's really gonna have a lot of impact. За тайлбарлалцаа дэмжих үсэх юм бол зарим шиг дэх боломжтой баруун дансаа биччихсэн байгаа. За Aids Juggernaut дээр Cheese Mars дээр байсан юм сая Mars Cheese хийчихсэн. Beast Master Overlord Blink Force гэсэн айтмтай за дээрс нэмээ шарт авчихсан. Шарт нь бол шууны станддаг байгаа. Шуугаараа стандах боломжтой болно гэсэн үг. Ямар нэгэн таргетыг онлоод станд нь шуугаараа. But I'm reasonably sure that the Blade Fury attacks, they will just go through magic immunity. So you can still just, if you spin before the Chronosphere, bash locks the Void in his own Chrono. За доотлын таврын зөхөд байгаа да. Тэр цаана коп очоод смоктой зогссон. Буцаа бэлэгтэй гараа авчиж байгаа маань. Being slashed away at. And obviously they are not just going to walk up the bottom. Та барыг мэдлэнээр нөхсөөл доотлын таврын зохих бах та. Би бол тэгж л бодоод байна. Доогор нөхсөх юм бол ардаа варттай шүү дээ. You can finish the Rex after a good team fight. Biding their time, waiting for the creeps to give some. За крип дэшиг өгсөд. За виш өгсөн. За тэнд байгаа баатар байгаа гэдгийг бол хараад авсан.
Араас нь Кобалцын гейм байгаа шүү залууч та. За YG одоо Overlord-ын даваад энэ үрээ дуусч байгаа. Тэр Кобалцгийн геймийг бөөндөө үзцгээе. За Enchantress. За Коп 20 үлдээд Shiva авчихсан. Канка энэ чи Sharda farm-да тойноос нь дотор дарах ч юм уу Face Void refresh авах ч юм байна. Juggernaut Bidding-тэй Mjolnir-тэй Abuse-тэй Eopscat-тэй тэн чи TT гарсан доор. Void definitely has the late game potential for it. It's just gonna be near impossible to land. За Коп Blink-тэй дорж идэх харагдахын сая rebound-ийн амжилттай шууд рорж жоод унгацсан. За Face Void бол Lina дээр. Chrono Spirit-ийн за Lina. За өөрөөр юулдэд амьдсан Omni Slash байгаа болоо. Sonic Wave-гээд энэ унгаач байгаа юм байна. За Omni Slash бол хийхгүй мэнэ. Lina buyback хийсэн. Juggernaut дээдсээр төрнө. Тан Rubik стандарт гал Lina. Lina-гийн станыг авчихсан. За Bloodwood хийгээд иргсэн Juggernaut Blink-ийг уншчихсан байгаа. Omni Slash бол байгаа. За YG талаас Cop buyback хийсэн бол Overlord талаас Lina buyback хийчихсэн. За Chrono Spear байхгүй. За rebound хийгээд урагшаа Mars үсээд орсон амжилтгүй. За шууд Blink-тэй Bloodwood хийгээд баш өгөөд Punkag унгаас үргэлжлүүлээд Void дээр баш оруул унна. За Void Lina дээр маш өндөр дэмэж үзүүлсээр dieback болгосон. За одоо эндээс Overlord ерөнхийдөө жоохон байглах байх гэж бодоод байна. Үгүй юм болов. За Blink ч жагаад Omni Slash гэдэг Rubik-ийг унгаасан. За Bloodwood хийгээд Face Void унсан. Triple kill. За бид нар Rampage арах боломж байна уу? За Cop дээр roar орж ирсэн. За Cop-ыг бол хийлийг нь Mars авчихсан байна. За X ч жагаад Torrent тавьсан. За Face Void дээр buyback байхгүй маань. Rubik buy гэж төрсөн байгаа. За Bloodwood хийж жагаад Blink ч ороо. За Undying-ийг унгаасан. За наа. Homestorm-ыг унгаач байгаа байна. За Kunka дээр rebound ста хийх гэсэн бол амжилтгүй. За Abuse логоо зогссон. BK бендэр зохио яваад байгаа. Undying buyback-ийг төрсөн. Juggernaut маш хүчтэй байна. За Bloodwood болон Blink skill нь одоо ч байсаар. За ингэсээр мега creep орж байгаа юм байна. За мега орчихсон. Lina дөргөд 36 секунд. Void дөргөд 30 секунд. Cop дөргөд 60 секунд. Цаашаа Blink-тэй Bloodwood хийгээд дунд нь орсон. За болсон эргээд гарч байгаа. Omni Slash 60 секундын дараа төрнө. Төрнө гинэ. Бэлэн болно. Face Void үед Chrono бараг л бэлэн болсон. За Time Flash хийгээд Enchantress-ийг зогч ийн. Баш орохгүй байна. Зохиод энэ за Force-ын rebound хийгээд дунд нь ороод instant за Kunka focus-лаад Kunka dieback. Бишээ buy юу өгсөн. Ер нь бол dieback. За Face Void Becky битээ Chrono-ийг боломжтой. За Enchantress-ийг амжиж унгаасаа. За roar орж ирсэн. За Silence-ын за DS boss-ийг Void энэ ч dieback болчлоо. За шуугаараа стандарт Undying-ийг унгаах байх ерөнхийдөө. За ингээд Overlord 2 тгийн харьцаатай group stage game нэр ялт байгуулах нь бол тодорхой болсон юм байна. Андаа ингэж гэлэмэртэй өргөн амтг гүгээд энэ за Laguna Blade хийж үзэж байна. Abuse хийж үзэж байна. За тэгээд унгаачлаа. За ингээд Төвийг зохиод 2 тгийн харьцаатай Overlord баг Young Galacticos баг буюу YG багийг буулгаж явлаа. Дараагийн гейм Cobalt болон TNC. За тэр стримерээ эргээд уулзцаая залуусаа. Баярлалаа. Mechanically way more skilled than the side of Overlord, but Overlord they say we do not need mechanics, we need